За их үзэгчтэй ингээд манай корпорац зочд буудлын маань хурлын танхим Далай багш маань заларлаа. Ингээд өнөөдөр эрдэм шинжилгээний баг хурал хилцүүлгийн үдээс хойш хуралдаа маань эхлэхэд бэлэн болж байна. За Далай багш бол өнөөдөр энэ тайзан дээр хүрэлцэн ирсэн ихтгэлээ тавих хилцүүлгээ өрнүүлэх эрдэмтэн судлаачтай уулзаж бас тэдэнтэйгээ гар барьж мэдчилж явах шиг байна. Өнөөдөр үдээс хойш нийтдээ 4 эрдэмтэн ихтгэлээ тавина. За 1 Америкийн, мөн 3 одоо Монголын эрдэмтэн ихтгэл тавина. За хамгийн одоо анхны ихтгэлийг тавих хүн бол та бидний монголчуудын мэдих Гундангийн болд сайхан хэмээх юм шиг одоо эрдэмтний ихтгэл байгаа. За анагаах ухааны доктор Гундангийн болд сайхан өнөөдөр буддын логик ба шинжлэх ухаан сэдвээр нийт судлаачид болоод хүндэт зочдтой зориулж өөрийн бэлтгэсэн ихтгэлээ тавьж хилцүүлгийг өрнүүлж мөн Далай багш маань мэдээж өөрийн үзэл бодол бас оюун ухаанаа энэ төрөлцөн ирсэн зочдтойгоо та цэнхэр дэлгэцээр үзэж байгаа үзэгчид та бүхэнтэйгээ хуваалцах баха. За ингээд та бүгдийг анхаарлыг тайзан дээр болох үйл явдал хандуулъя. Шинжлэх ухаан ба үзэл онолын хураангуй гэсэн одоо энэ номыг манай гандан нэгжлийн хэдийн гавж лам ган төмөргөө бол орчуулсан байна. Энэ номын эхэнд Далай багш өөрөө одоо урттгал гэдэг юм өмнөтгэл одоо үгийг бичсэн байна. Ингэхдээ буддийн шашны шинжлэх ухаан гэсэн одоо ийм тодтгол хийгээд буддийн шашинд бол буддизмыг бол дотор нь шашин болоод шинжлэх ухаан гэсэн одоо хоёр чиглэлээр бол ангилж болно. Шинжлэх ухаан, буддийн шинжлэх ухаан нь болохоор илүү одоо судалгаа, шинжилгээ, нэгтлэн бодох гэдэг юм уу, логик сэтгэлгээ, гүн ухааны одоо ийм сэтгэлгээ шаардсан ийм ухаан байдаг болохоор энийг буддийн шинжлэх ухаан гэж одоо ингэж нэрлэе гэж одоо ингэж өөрийнхөө өмнөтгэл зохиолдоо бичсэн байна. Тэгээд энэ бүхнийг та бүхэн одоо бас авч танилцаараа уншаарай гэж ингэж хүсэх байна. Би ингээд Далай багш барья. Зүгээр би юу яачих вэ? Oh yeah. Wonderful. Энэ тайлбар хөө. Тайлбарлаа. Манай нэг тайлбар. Коммент. Since almost I think 15 years I felt out of 300 volumes, usually we call Ganjur and Tenjur, according to the content of these 300 volumes, we can divide 3. First, science. Second, philosophy. The philosophy, like Four Noble Truths, that is directly linked with Buddhism. Like the concept of true truth. The or conventional level, one thing. Deeper level, one thing. So that kind of true truth, I think academic subject. So the one part science, one part philosophy. The rest is Buddhism. So the rest of the third part for Buddhist. The first part, the second part is academic subject. Can be useful for everybody. So some Tibetan scholars, you see, they compiled, you see, these things. And of course, idea come from this person, but hard work carried by other person. So the English translation also now, I think soon will publish, and Chinese translation, Russian translation,
Japanese translation, now Mongolian translation, one book published. So I feel great honor to open this book. And I very much appreciate those sort of people who involve this project. I very much appreciate. Thank you. Агуулгын их уужим дэлгэр зөвхөн бурхан багшийн зохиосон гэхэд 100 гаруй бот, төрний тайлбар данжуур нь 200 гаруй бот байдаг. Гэхдээ энэ бүдийн сургаалуудыг бол бас 3 хэсэгт агуулгаар нувааж байдаг. Эхнийх нь бол буддийн одоо сайенс гэж хэлээд байгаа. Буддийн шинжлэх ухаан, шинжилгээ, эргэцүүлэл. Тэрний цаана бол буддийн философи буюу буддийн гүн ухаан гэж нэг хэсэг агуулга байдаг. За тэрний цаана бол буддийн зан үйлч байт юм уу, буддийн итгэл үнэмшилтэй холбоотой мөнхөө үлддэг. Эдгээр хувь дотроос энэ 3 хэсэг байдаг гэж бодоход эхний хоёр нь буюу философи болоод нэг ялангуяа шинжлэх ухаан нь бол заавал бурхны шашинтай хүмүүс л үзэж сонирхох, хэрэглэх, бодох ёстой зүйл огт биш. Магадгүй зан үйл эдэн нь бол бурхны шашинтай хүн хэрэглэх, заавал мөрдөх ёстой зүйл байдаг бол буддийн тэр эргэцүүлүүд, философи зам буддийн шинжлэх ухаан нь бол маш сонирхолтой, ямар ч хүнд сонирхож хүртэмж болох ийм зүйл юм аа. Тэгээд Япон хэлэнд болон Хятад хэлэнд, Англи хэлэнд энэ Mind and Life Dalai багш одоо олон эрдэмтдийг бурхны шашны эрдэмтдийг цуглуулад иймэрхүү цуврал номнууд хийсэн орчуулагдаж гаргаж байгаа. Өнөөдөр монгол хэлэнд орчуулагдсанд би туйлаас их баяртай байна. Тэгэхээр энэ орчуулгыг хийхэд оролцсон, энэ төсөл дээр ажилласан бүх хүмүүст би өөрийн сэтгэлийн чин их талархлыг хүргье. За манай үдгийн эхний илтгэл бол Болдбаатар багшийн илтгэл байж байгаа. За Болдбаатар багшийн төвч танилцуулгыг та бүхэн биелээ. За 1975 онд Ангаа ухааны их сургуулийг одоо төгссөн цагаас уламжлалт Ангаа ухааны чиглэлээр 40 жил одоо судалгаа хийж байгаа. Манай одоо нэртэй Ахмад эрдэмтний нэг юм аа. Тэгээд Болдбаатар багш маань бол эрүүл мэндийн яамны ардын эмнэлгийн хүрээлэн, шинжлэх ухааны актив, шинжлэх ухаан технологийн дээд сургуульд бол одоо багшиж байсан. Мөн одоо бидний сайн мэдэх Монголын уламжлалт Ангаа ухаан, Монгол орны ашиг дурамлын одоо зурагт лавлгаа, буддийн сургаал ба шинжлэх ухаан гэсэн одоо олон номыг бол хэвлүүлж байсан ийм одоо эрдэмтэн юм байгаа. За тэрнээс гадна одоо уламжлалт Ангаа ухааны мэдлэгийг орчин үеийн техник, технологийн амжилттай одоо хослуулж судалгаа хийдэг ийм манай нэртэй эрдэмтний нэг. Бас нэг зүйлийг зохион тэмдэглэхэд болцоохон багш маань болохоор ЮНЕСКОгийн биоэтикийн одоо шинжээч гэсэн одоо албанд ажилладаг ийм одоо нэртэй эрдэмтэн байна. За ингээд таныг илтгэлээ хүсье. Check. Oh, no. За Далай багш болон энд хорон зогссон та бүдгийн энэ өдрийн амгалан айлтгая. За анх би 1970 оноос бол төвдийн Ангаа ухааныг судалж эхэлсэн юм. Ингээд энэ үед бол бас нэг юм юу таарсан л да. 5 дугаар Далай лама хэлсэн байдаг. Их нууц тарны ёсыг мэдэхгүйгээр Ангаа ухааны 4 үндсийн зарлиг номлог ойлгоно гэж бүтэшгүй хэрэгэ гэсэн нэг юм үг байдаг. За үүнээс үүдээд л 1980 оноос очир хөлөгний ёсны их нууц тарны ёсыг бол үзэж судлах болсон юм аа. За эхлээд шинжлэх ухааны академийн дорн дахин судлалын хүрээлэнд Монгол онддаа лувсан хүндвийн Ямдгийн жидрэм зогром гэдэг номыг за энэ хоёр ном байгаа. Энэ хоёр номыг орчуулж дуусгаад ингээд энтгэхт бас цааш нь үргэлжлүү судалгаагаа үргэлжлүүлэх болон одоо санскрит хэл үзэх ийм одоо зорилгоор ингэж энтгэхийг зорьсон. За энэ үед слайд
За энэ үед бас Далай багш таны зургийг би бас авч ирсэн. Энэ хөөрхөн инээмсэглэж байгаа зургийг бас энд нэг харуулах. За сүүлийн 10 жилд шүтээсийн систем судалгааны хүрээлэнгийн захирлаар ажиллаж байхдаа бол Буддийн мэдлэг ухааныг одоо судлах энэ ажлыг бас нэлээд эрчимтэй хийж исэн. Ингээд системийн шинжилгээний үүднээс Буддийн мэдлэг ухаанд бас зарим одоо оноо санааг бол гаргаж ирсэн юм аа. За ийхүү одоо олон жил судалсан энэ таамаг дүгнэлтээ бол маш товчоор одоо илэрхийлэхийг оролдож байна. За эхлээд төвдийн ангаах ухааны талаар дараа нь бол их нууц тарны ёсны талаар цөөхөн хэдхэн санааг илэрхийлэхийг хүсэж байна. За эхлээд бол энэ төвдийн ангаах ухааны чигээр Төвд Монголын энэ уламжлалт ангаах ухаан бол хий шар бадганы гэсэн одоо ийм гурамсан ойлголтоор хүний бие махбодын одоо дотоод дах цаг хугацааны тасралтгүй одоо энэ өөрчлөлт төвслийн динамикийг Буддийн логик анализд тулгуурлан эндүүрлгүй илэрхийлдэг. За энэ нь бол өвчин болоогүй зөвхөн үйл ажиллагааных нь хямралыг эрт тань мэдэх гэсэн одоо ийм хэрэг юм. За үүгээрээ бол өвчнөөс урьдчилан сэргийлэх ангаах ухаан гэж бол хэлж болно. За жишээ нь хамгийн нэг энгийн жишээ энэ дээр гаргаж үзүүлэе гэж бодож байна. Тэгэхээр хүний биеийн дотоод болж байгаа өөрчлөлт хувирлтыг бол хамгийн эцэст одоо энэ шээсний язмаг өнгөөр бол биеийн дотоод явж байгаа динамик одоо энэ өөрчлөлт хувирлыг бол олж мэддэг ийм эртний энэ арга бол өнөөдөр ч гэсэн шинжилгээ ухааны өмнө бол бас ач холбогдол алдаагүй. Орчин үеийн одоо шинжилгээ ухааны үүднээс бол одоо шугам бус динамикийн үүднээс буюу нээлттэй open системийн үүднээс бас ингэж харж он шимжилгээндээ бол ашиглаж исэн гэсэн ийм санааг бол энд хэлэх гэсэн юм аа. Харамсалтай нь өнөөдөр хүмүүс одоо энэ уламжлалт Төвд Монголд уламжилж ирсэн энэ ангаах ухааныг бол өвчнийг маш хүндэрсэн үед нь одоо ханддаг ангаах ухаан болгочоод байгаа. Энд бол бас нэг дагуултай тал бол ажиглагдаг. За Буддийн логик зарчмыг Аристотелийн логиктой холбож тодорхой бас логик гэсэн энэ зарчмыг гаргаснаар бол орчин үед өнөөдөр өндөр технологи одоо хурдтай хөгжих ийм одоо нөхцөл болцоо бүрдсэн гэж хэлж болно. Эндээс бол Буддийн логик мөн одоо биднээсийн одоо эрт дээрээс үзэж байсан Аристотелийн логикийг 1965 оноос л логик зайдаг гэж эрдэмтэн бол одоо нээж энэ нь бол өнөөдрийн бидний хэрэглээний технологи болж ингэж хөгжиж байгаа. Одоогийн биднээс ярьж байгаа гар утас хүртэл одоо энэ технологийн үр дүндэл явж байгаа гэдгийг энд тэмдэглэж хэлэх нь зүйтэй юм. Түүнээс бол бид одоо Буддийн логик гэж одоо юу юм гэж бас сонирхоод байж магадгүй. Бид бол өнөөдөр өдөр тутамдаа л чихэндээ Буддийн логикоор бас одоо хүмүүсийн хоорондын харилцаагаар илэрхийлж байгаа гэдгийг бас энд цогц хэлмээр байна. За дараагийн сэдв болох төвдийн очир хөлгөний ёсны нууц тарны бясалгалын одоо үндэс нь бол бас Буддийн логик гэдэг талаас нь товчхон бас санааг бол илэрхийлэхийг оролдъё. За энд бол хүний одоо төвдийн энэ уламжлалт йогт бол лунграагүй өфрөг гэж ярьдаг амьсгалын одоо дасгал. Амьсгалын дасгалд бол одоо хамаг учир начир бас оршиж хадгалагж байдаг. Энэ талаар нэгэсэндээ хүн энгийн үедээ 16 удаа амьсгалдаг бол цаашдаа энэ дасгал сургуулийн дүнд 4 хүртэл одоо амьсгалаа бол цөөрүүлж энэ амьсгалын энэ олон ашиглагдаагүй талбай багтаамжаа бол одоо бүрэн дүүрэн ашигласнаар бол одоо хүний биеийн дотоод үйл ажиллагаа тэр дундаа одоо автомат мэдрэлийн системийг удирдах ийм боломжтой гэж үзэж болох юм. Орчин үед бол ер нь ямар ч
ийм тариагаар энэ автомат мэдрэлийн системийг удирдах боломжгүй гэсэн ийм яриа хөөрөө бол байдаг. Гэтэл бол бидэнд бол бас нэгсэндээ халуун цөмийн урвалыг удирдлаггүй байдагтай адилхан хүний биеийн дотоодд явж байгаа энэ хүйтэн цөмийн урвалыг бол удирдах боломж бас байгаамаа гэсэн ийм санааг хэлхийн үднээс бол энэ юуг харуулж байгаа. Тэгээд энэтэй холбоотойгоор бас хүний өнө өөшг гэдэг бол асар том юм эрхтэн. Энд бол одоо нэгсэндээ 300 саяас 700 сая хүртэлх энэ жижигхэн цулцсан альвол одоо байдаг. Энэ альвол болгоны хооронд бол энэ коны сүв гэдэг энэ сүвийг бол энэ зураг дээр бас ингээ харуулж байна. Энэ электрон микроскопоор авсан зураг байгаа. Тэгэхээр энэ сүв одоо ямар үед нэгдэг юм гэхээр ер нь нэгдүгээрт би бол юу гэж хэлэх гээд байна гэхээр буддийн одоо энэ гүн бясалгал хийсэн үед бол нэлээд нээгдэж уушгины одоо энэ цулцсангуудын үйл ажиллагаа идэвхжнэ гэж хэлэх гэж байгаа юм. Нөгөө талаар муу талаас нь ярих юм бол саяхан биднээс одоо сайн мэдж байгаа SARS гэж өвчин. Энэ өвчний үед бол энэ сүвээр SARS-ын вирус дамжиж уушгийг бол тэр охирхон хугацаанд бол одоо бүх үеийг эзэлж бүх уушгийг эзэлж ингэж одоо амь насыг хөнөөж байсан. Энэ одоо ийм баримтууд шинжилх ухаанд бол байдаг. Тэгэхээр энэ сүв бол сайн талаас одоо буддийн гүн логик ухааны үүднээс бол энэ сүв бол бас бясалгал йогийн одоо гүн бясалгалын дүнд бол бас нэгдэх юм боломжтой юм гэсэн энэ санааг энд бас илэрхийлэхийг хүссэн юм. Энийг бол би юун дээр ажилласан бэхлээр манайд бол бас болсон тэр их цар тахлын үед тухайн одоо үед бол эмнэлгийн одоо энэ SARS-ын тасгийг бас удирдах ажиллаж явахдаа бас өөр дээрээ бас ингэж ойлгож одоо таньж яаснаа бол өнөөдөр илэрхийлж байгаамаа. За йог бясалгалын шатлсан тогтолцоо сургалтын систем нь бол одоо биеийн дотоод ис эдүүдийг бол гадаад орчинтой холбох гүүр болсон энэ автономт мэдрэлийн системийн симпатик болон парасимпатик тогтолцоогоор бол дамжин явагдах одоо эргэх холбооны энэ процесс юм аа. За өөрийн гэсэн юм дэг жаягтай сэтгэлийн хүчээр сарниахгүйгээр хослон орох. Хоосон чанар болон амгалан хоосны одоо хослон орох, их нэгдэл төрөх, их нууц тарны ёсны одоо гол логик утга агуулга бол энд одоо агуулгаж байна гэдгийг бол энд бас өөрийнхөө энэ ойлгосон үднэс хэлмээр байгаа. За үүнтэй холбоотойгоор бас хүний энэ дотооддох бие махбодод явагддаг энэ гүн гүнзгий одоо энэ бясалгалын хүчин үйлдэл бол бас манайд саяхан одоо олдсон гэж ярьдаг. Энэ өвгөн одоо энэ багшийн өмнө бол би бас энэ хүний зарлагсан тэр номыг орчуулж 1996 онд анагаах ухааны докторийн зэрэг хамгаалаад тэгээд дараа нь энэ хүнтэйгээ ингэж учирч тэр номыг бас өөрт нь бас ингэж барьсан маягаар ингэж байж байгаа ийм одоо ховор сонин тохиолдол надад бол тохиож байсныг бас энд дурдхад бас их сонин санагддаг юм аа. За тэр багшийн маань одоо тэр гэрээсэлж таажд гэж анагаах ухааны дөрвөн үндсийн тайлбарыг одоо эцэслэн шинжилэх гэсэн ийм шигээр одоо шавьдаа хичээл заагаад ингээд цаашдаа энэгээр ном болгоорой гэж ингэж захиж байсан энэ захиасын одоо хэсгүүдээс энэ судрын эхээс нь бол би харуулж байгаамаа. За ингээд өөрийнхөө багшийн өмнө энэ санжаажуг агаран бол банзан одоо хайрцаг хийлгээд бясалгалд очир хонхоо ингэж зөрүүлж ингээд бясалгалд үн удаан суусан нь бол сая өнгөрсөн онд бидэнд бол одоо ил болсон бас маш сонин юм тохиолдол гэж хэлэхээр байгаа юм. Одоо ч гэсэн эргээд энэ өндөр уулын энэ оройдоо бас эргээд залагдсан байгаа. За тэрнээс өмнө амжаад бас би ийм зураг дурсгалыг бас татаж авсандаа бас баяртай байдаг. Яагаад гэвэл судлаач хүнд одоо ийм тухайн үед бол тохиож байсан юм. Тэгэхээр энэ багшийн маань өнөөдрийн одоо
орчин үеийн судалгаа шинжилгээгээр уураг тархин яг хэвээрээ байж байгаа нь бол харагдаж байгаа. Их сонин. Уураг тархин бол одоо яг л амьд одоо сэрүүн байгаа үеийн тарих шиг ингэж компьютер томографаар авахд бол ингэж харагдсан. Ийм одоо бясалгалын хүч, буддийн логикийн одоо энэ агуу их хүчин чадал бол ингэж одоо өнөөдөр хүн төрөлхтний өмнө ингэж бас дэлгэгдэж байгаад бол би их таатай, сэтгэлд их таатай байдаг. Энэ хүний одоо энэ бясалгалд суусан үе бол 13 дугаар Далай ламыг Монголд залрахаас 3-4 жилийн өмнө болсон. Ингээ 3-4 жилийн дараа нөгөө гэрээсэж байсан номуудын түүний шав лөмрөг дандар одоо орчуулж 13 дугаар Далай ламд өргөн барьж нэлээд өндөр үнэлгээ авч байсан. Ингээд өнөөдөр ч гэсэн бас би энэ хүний бас энэ хийсэн номыг орчуулж барьж 14 дугаар Далай ламын үед бас ингэж энэ учрал тохиолдлууд ингэ тохиож байгаа нь бол надад их сонин бөгөөд содон үзэгдэл миний хувьд л юу ч гэсэн боллоо гэж би хэлэх гэсэн юм аа. Итгэл хам бол манай энэ агран багшаас яг одоо өдөр дуурайлал авч 25 жилийн дараа бол бясалгалд бас суусан өнөөдөр Бурятын эвлэгийн тацамд байж байна. Тэгэхээр иймэрхүү одоо сонин ийм ховор тэгтээ бас миний судалж үзснээр бол Монгол хүн энэ хоёр номоор нэлээд гүнзгийрүүлээд нинчэнд сууж ийм одоо чадал төрсөн гэдгийг л би энэ судалгаагаараа бол бас тогтоож өгсөн. Энэ нь бол одоо орчин үед иймэрхүү тохиолдол хэр олон байдгийм бэ гэсэн талаас бас Далай багш таны саналыг сонсомоор байна. Түүнээс зүгээр энгийн сайхан хатсан байгалийн одоо юм төрхөөрөө байгаа ийм юунууд бол зөндөл байдаг. Зүгээр зөвхөн энэ зохиогдсон Монгол хүний бичсэн номоороо суугаад ингээд өнөөдөр би энэ бол одоо ер нь баг очир хонхоо ингээд бариатаагаар яг бясалгалынхаа тэр байрлал позоор яг ингээд байж байгаа ийм тохиолдол ер нь байдгийн болов гэж би бас дотроо гайхаж биширч явдаг юм аа. Анхаарал тавьсанд баярлалаа. Тэгэхээр цаавын номоо бас тэр 13 дугаар Далай ламын үед ингэж манай лөмрөг дандар алдарт отч Монгол отч барьж исэн юм шиг бас өөрийн энэ орчуулсан энэ номоо бол бас өргөн барья. Thank you. Jigji. I know. Bazabarawa. Thank you. Okay. Wonderful. Thank you. Thank you. За болцоохон багштай баярлалаа. Уламжлалт ангаа ухаан. Тэр дундаа уламжлалт ангаа ухаан маань буддийн одоо гүн ухаан логиктойгоо бас холбогддог. Энэ одоо буддийн логик гүн ухааныг уламжлалт ангаа ухаантай холбож одоо энэ их ойлгомжтой тодорхой юм сурах бичгийг манай дээр үеийн одоо лам хуургууд бол зохиож байсан талаар бол өөрийнхөө судалгаанд дурдсан их сонирхолтой байлаа. Ингээд Далай багшаас энэ уламжлалт ангаа ухааны талаар болдоот руугаан индекстэй холбоотой өөрийнхөө одоо саналыг хэлнэ гэж хүсмээр байна. Оя. Канада 배도 소부 tummy beden 저여라. 간다지 배 금시 나눠래 소부 금시인데 이랬을도. 아니 소리 난 샤샤네다 배 간다 리숑드네 수시르레디야래. 아니 배 리숑 레버도 와서 배 리숑 다 르네가 다 소리보다 난들이고 참아리보다 좋다라 다 소부 경험진들이
베데 레기 첨부 표현해. За төвд Монголын ард түмэн бол ертөнцөөс барилгатай. Тэгэхээр төвдийн ард түмний амьдралын өдөр тутмын хөвшилд бол монголчуудын одоо амьдралын зарим нэг зан үйл хөвшсөн байдаг. Монголчуудын ч гэсэн амьдралын хөвшил төвдийн ард түмний зарим зан үйл бас амьдралд нь ингэж тусгагдсан, шингэсэн байдгийн байна. Жишээлх юм бол төвдийн хэл бичиг одоо уншихдаа төвд номер уншиж байна. Түүнээс гадна 5 ухаан суралцах энэ мэт нь бол ингэ шингэсэн байна. Бид монголчуудаагаараа төвдийн тэндээс авч хэрэгжүүлсэн байна. 다음에 룽지 백엔 숨디 아니 가서다 대자 시당 띠무숨도 저와 여드베지 남주면슈네 퇴용도 가. Тэгэхээр хий шар бадган гэж 3 өвчин маань бол тачаах, уурлах, мухар гэсэн 3 уус сэтгэлтэй уйлдж байна гэдэг нь бол бас нотлогдож байгаа. 전에다 가다 룽지 백엔 숨다 디 아니 영원 도숨 다 가서로 푸 찍을 니주 전에 근데 다네 봐 저와 패지 유지리 다한테 지나서 딱지 지하들이 계시고도 За тэгэхээр хий шар бадган гэсэн 3 өвчин маань бол тачаах, уурлах, мухар гэсэн 3 нисын сэтгэлийг язор болгож түүнээс үүдэж бий болж байна. 3 муу сэтгэлийн нэгнээс нь нөгөөтг нь дамжиж алгуур энэ 3 өвчин бол гарч байна. Ямар ч тач та бүхэн энэ дээр судалгаа хийсэнд бол би их баярлалаа, сайн байна. Das samlo juju donyalia 조금 전에 근데 전에 야 samlo juju donya 직체. 디토라 아니 룽그 난저거 전에 남도 또 용도야지. 어다 되는지 연구하래. Бодлыг өөрчлөхдөр бол бодлыг өөрчлөе, муу сэтгэлийг сайжруулах засаг гэвэл тэн дээр ажиглан шинжилж эргэцүүлэн бодохын үүднээс сэтгэлийг сайжруулах нэг, түүн дээр хийг зохицуулж тэрийг одоо бясалгаж тэндээс бас зохицуулт гэж бас байна. 다들 그런 게 직직이 나도 돈을 직송구도 왔다 들에 난저 라메게 냠린 체인도산에 조름 부터네다 캐주 되는 거래. 조름 나눠라. 아니 내가 자 요롱 거바 청주 있으면서 대도안에 아니 심그 남도 뭔가야리 심락배가는 연구요래. 다 심락과도 숙총도야게 탑시 두스기요래. За та энэ Ямандуу бурханы үүсгэн болон гүйцэтгэхийн зэрэг гэсэн номыг орчуулсан байна. Тэгэхээр бол нуус тарны ном тэр тусмаад 4 байгаагийн хамгийн одоо дээд бол ганц шүүн тэр нуус тарны номонд бол үүсгэхийн зэрэг, гүйцэтгэхийн зэрэг хоёрын сүүлийнх гүйцэтгэхийн зэрэгт судас дээрэс нь одоо хий гүөх энийг одоо гол бясалгаж хүний бүдүүн баргийн янз бүрийн сэтгэл төрөөд байгаа түүнийг намжааж ингэж одоо сэтгэлийг амар амгалантай болоод дээшлүүлэх хийм аргыг айлцсан байдаг. Энэ цаасумс ума роман 장마 데레그 타네다 남주 너부 교디 조 로장이는 연구요래. 단 림베기 너부 교디 봐도 파 슈슈슈 신체. 아니 너부 교배 체대야데 연구도가. За ер нь бол хүний дотор 3 гол судас ярьдаг нуус тарны ном нь тэр нь бол гол төв судас Рома жама гэж юм 3 судас байгаа. Хүний хамрын одоо амьсгал гарч байгаа нь бол гол Рома жама гэж тэр хоёр судасаар дамжиж ингэж гарч байгаа. Алгуур бясалгаад хамрын одоо энэ амьсгал алгуур байхгүй болж сэтгэл бүрд нарийн дээр тогтох үед бол энэ одоо Рома жама гэж энэ хоёр судасаар дамжихгүй төв одоо гол сэтгэлийн гол судсан дээр бас ингэж ирж байгаа. 아니 그냥 원시부지 아메리카 냠는 부지기 다 로시주스 냠는 자르다. 제가 미국을 씀 뜻이도 내니 추주 배지 숨 산이 되기사 되기도 제 엔너부 교디리 슝슝슝 되기도 Миний танд нэг Америкийн тим номыг бас хичээж байдаг юм нөхөр байдаг. Тэр хүн сэтгэлдээ төвлөрүүлж ингэж бясалгаад үзэхэд бол 3 цаг гарan яг төвлөрч чадж байна гэж байна. 3 цаг гарan бясалах үед
хамрын одоо амьсгал авч гарч байгаа улам мэддэхгүй болоод тэр нь одоо багасж байна гэж ярьж байна. 다 룽 nenjo gro yagu yo na di jozigan teladosha any lung zuguzen lung dani do sene 대인들은 텔레바 비자지야지. За тэгэхээр хийн бясалгал буюу югцрийг нэлээд өндөр хэмжээнд болгоцсон хүн бол ширээн дээр жаахан тоос тавиад бясалгаад хуруугаа дөхүүлэх үед тоос цаашаа улам хуруугаас нь дайжиж байгаа юм шиг цаашаа бутарж ингэж холдож байдаг. яа чанз 나들이 입에서 오는 거 야말다는데. Та нарыг намайг тэгж чаддаг гэж бол над тийм байхгүй шүү. 나 카샤도 나 두즈미 두스기요. Би өөрийгөө тийм байхгүй байгаа шалтгаанаа надад цаг алга гэж би тайлбарлаж байна. Suppose I have time, I may have the ability. It is just sort of showing it that way, but I don't know if I have enough time. Even 1 year, 2 years, 3 years, I don't know. I'm not very sure. So that under the 가소래 미 처음에 그돌아 아니 지사입니다 룽슴 차로 라지 야래 Хүн яг таал болох үед бол хүний одоо сэтгэл болон тэр хибүр нарийнс хүн нарийн дээр очтгоо. бэна 세두기네 거기 쉐베르 버치 두두 공해셔 явчаа Ерөнхийн нэг амьсгал хураах ихний үе шатанд бол 5 мэдрэхүйн ухаан байдаг. 밀롱 내가올라 공해셔 매버체 일루 라바지야 явчаа Зүүдний юм шиг тэр үед бол 5 мэдрэхүй байхгүй хэрнээ 6 дахь мэдрэхүйн тэр сэтгэл байгаа. 다 밀롱 매버체 니 투구코 대걸로 데려 쳐요래 Зүүд байхгүй бүр бүх онцгой үед бол одоо тэрнээс ч одоо нарийн сэтгэлүүд нь эдэр байхгүй болж байна. 다 개외 내가올라 데려 쳐시면 Хүн ухаан алдаад одоо мансуурсан үед бол бүр тэрнээс ч сэтгэл нарийн руу шилжиж байна. 다 차시디 시외 내가올래 Ер нь бол хамгийн одоо сэтгэл нарийн болж байгаа үе нь яг хүн амьсгал хурааж явах, өгч явах үед тийм болдог. 치외 내가올라 팀림 개요래 Үхийн цагт бол бүдүүн баргийн сэтгэл нь хураагдах ирэм дараад 8 байгаа. 쟤네다 룽남시를 팀배 거둘이야 아니 너무 좋아 체르고도 Хий яг үхийн цагт 8 байгаа гэдгийг хий яг одоо сүнс нь буюу сэтгэл чингэж явах үед бол хүний хамрын амьсгал тасардаг. Хамраар хий гарахгүй болдог. 되네 이니 패지 닝유야디 가루도 Тэр үеэс бол зүрх цохилгон бараг зогсож байгаа. Зүрх цохилохгүй болж байгаа. any brain ya blood circulation 가살 Тархины цусан хангамж тэр үед бас зогсож байна. 다 아들 자갈이야다 레벨로 패싱업 중 가다 디나라 미 패지 숨주 십지 종류 아주 투듬 슈사들이 Ингэхэд өнгөрсөн 50 гаруй жилийн хугацаанд бол тийм нарийн сэтгэл дээр одоо бясалгана гэдэг бол олон хүмүүс харсан. Тэр 50 гаруй хүн тэгж таалбарх үедээ бясалгахыг энийг үзүүлсэн байгаа. 아들 엄지들이 야 용제 따제지도 다 종사샤스 이니 풍부도 써봐 되기도 Эмчнэр ирээд тухайн нарийн сэтгэлдээ бясалгаж байгаа хүнийг үзээд ер нь бол таал болцсон байна. Гэхдээ би энэ амьд хүний биш байна гэж тэгж үздэг. 카셰 든라지 카셰 든라니 든라 숨 린슈 든라 시대의 총수 Зарим нь бол 1-7 хоног, тэгээд зарим нь 2, зарим нь 3, хамгийн удсан 4-7 хоног болж байсан. Яг тийм сэтгэл дээр. 아들 얘기게 링을 붙이 아니 샤고 주숨 쉬우래 Миний багш Лен Римбочи таал болох үедээ 13 хоног тэгж бясалгал орсон. 양 사부지 아들 게 양것이 벌라면 것이 붙이기 그런 남주 수고 좀 잘해 아니 신이 다 나중에는 치워였었어 치워였을 내가 그도 그런 수고도 배 쉬우지 않았어야지 남주 수고 좀 쉬우지 그 배야 써야지 근데 충분하다 Миний нэг таньдаг лам байсан. Ердөө үед бол би энэ ядруу тийм лам би номын үгээр бол одоо үххийн тэр тодорхой гэрлийн үе гэж байгаа. Тийм нарийн сэтгэлийн үед өөрийнх нь тэр ядруу байсан би энэ бүр сэлвэгдэж зүгээр одоо хэвийн хүний биетэй адилхан тэгж
сэлбэгцсэн байсан. New Zealand ya da peji peji tabachi da lo peji 신경이 권이 뭐요? 콩샤체. 아니 두둠 수도가. 님은 시버디 산리야. 매 라보도 구조 점시 라고 예보도 구조 점니. 라고 예배 신수 독수 주대 차샤. Шинжлээнд нэг лам таал барих үедээ тэр нарийн сэтгэл дээрээ яг бясалгаж 4 хоногийн үед баруун гар нь ингэж хөдлөөд баруун гар хөдлөөд баруун гарын энэ долоовор хурууга зүүн гараараа барьцсан ийм тохиолдол болж байсан. 제가 생각다 남주인 아주 배잖아 샤샤베이나 수구 구조자리 캡식 룽치기 하래. 치워서 것도 주면 내걸로 캡식 룽 가살세. 다들 안주에 대셔야 신의 사무실당과 저기 하래. Бид бурхны номын зүгээс аваад үзэх юм бол яг тэр бие хөдлөл 자외 룽아 야나가 룽아 셰베나 자외 룽치래. бурхны номын зүгээс ярих юм бол үндсэн одоо 5 хий гишүүний 5 хий гэдгийг үндсэн 5 хийгийн нэг би яг тухайн үед баруун гар хөдөлж юм гэж хөдлөгдөг тийм хий байдаг. Тэр хий нарийн сэтгэлээр бясалгаж байгаа үе буюу үхэхийн тэр тодорхой гэрлийн үед тэр байхгүй болсон байх хэвээр. Тэгэхээр тайлбарлах жоохон хэцүү юм болж байгаа. 다도 투듬슈에 저리야 지금 당제 제하루치가 한다 리저트 디비전 그런 게 한다 디 가서 그래 내가 한다 도난 세대가 그래. Тэгээд одоо үхэхийн цагт яг нарийн сэтгэлээр тогтож бясалган гэдгийг бол Some American scientist ажиглаж судалж байгаа. brain specialist. level байгаа. Тэр энийг судалж байгаа. 자다 생일보다 아주 낭배 다 흉내 숭셔도 되리 아주 두르체 신에다 지 리서치하고 하셔 충분히 리서치 찾아서 때부터 봐. Тэгэхээр тийм тохиолдлууд бол гархан гарчаад болчиход байна. Ингээр Шинжлэх Ухааны эрдэмтэд бурхны номонд айлцсан энэ бурхны номыг судалсан лам хуургууд хамтарч энийг бас хоёр талаас нь ингэж ярилцаж бас тайлах хэрэгтэй болж байгаа юм аа. 아주 결혼 기간서로다 로마고도 우스야 생각도 돼야지 근데 시작도금도 지금 таны одоо болцсон таны багшаар жишээ авах юм бол энэ олон жил ингэж байсныг юу юм болоо гэдгийг би л одоогор тайлахад хэцүү байна. 그다음에 지난 뒤도 도난세 딱세서 투시스기 Та энд бас цаг гаргаж анхаарч ажиглаж байсан би танд баярлалаа гэж хэлэх байна. Thank you. За баярлалаа. Манай дараагийн илтгэгч академич Намсраг ба. За 1968 онд Москвагийн их сургуулийг төгссөн цагаас физикийн шинжилгээ ухаанд 2 гүйл сэтгэлээр амьдралаа зориулж эрдэм шинжилгээний олон бүтээл төрүүлсэн манай шилдэг эрдэмтдийн нэг юм аа. Тэрээр физикийн шинжилгээ ухааны тэргүүлэх салбар болох бодисын бүтцийг квант орны онолоор физикийн цоошин чиглэл гаргаж Намсран онол гэж нэрээрээ өөрийн салбарын эрдэмтэн судлаачтай бол танигдсан байдаг. За академич Намсран бол физикийн 21 сурах бичиг, гарын авлага бичиж, эрдэм шинжилгээний 120 гаруй бүтээл олон улсад Их үзэгчтэй. Тэгэхээр учир шалтгааны ухаан буюу буддын логик нь их 5 ухааны нэг гэж тооцогддог юм байна. Тэгэхээр түрүүхэн илтгэлээ тавьсан болд сайхан докторийн буддын логик шинжлэх ухаантай хэрхэн уялдаж байгааг өөрийнхөө шинжилж судалснаар дүгнэж та бүхэнд хэрэгсэн илтгэлээ бид өндөрлөж дараагийнхаа илтгэл рүү шилжиж байна. За дараагийн илтгэлийг бол академик шинжлэх ухааны доктор Хавтгаан Намсраа хэмээх эрхэм хүндтэй хүн тавих гэж байна. За Чингис хааны одонд эрдэмтэн гэдэг энэ сайхан алдрыг бол өөрийнхөө шинжлэх ухааны салбараас анх авсан хүн байгаа. За ингээд квант физик болоод буддын ухаан гэсэн сэдвээр Намсраагаа илтгэлээ тавих гэж байна. Анхаарлаа хандуулна. Далай багш манай сайхан оронд тавтаа мөрлөөрэй. Таныг ирэх болгонд Монголын тал нутагт 2 дахь нар мандаж Монгол төмөн маань баяр баясгалангаар өнгөж сэтгэлийн сайхан таашаалыг авч ажил хөдөлмөр нь амжилттай амьдралын сайхан болдгийг бид бүгд мэднэ. Тандан эрүүлэг ад жаргал урт удаан наслахын визита эрүүлэг энд суугаа
олон хамт олонныхоо нэрийн өмнөөс өөдөөд нь өргөн дэвшүүлье. Миний илтгэл нэлээд давч өгөөд орчин үеийн физикийн шинжилгээ ухаан, ялангуяа квант физиктэй холбоотой зүйлийг бол та бүхэндээ бол дэлгэрүүлж ярихад бол маш их таатай байна. Квант физик ба Бурхан багшийн сургаал квант физик гэсэн ийм илтгэлийг би тавих гэж байна. Орчин үед хорвоогийн альва юмс үзэгдэл зүй тогтвол амьдрал хүний мөн чанар энэ тухай Бурхан багшийн сургаал нэг талаас нөгөө талаас орчны ертөнцийн үүсэл хөгжил хөдөлгөөн түүний бүтцийн тухай физик ойлголт хоёр маш их холбоотой болж ирж байгаа нь бол судалгааны үр дүнгээс бол харагдаж байгаа юм аа. Манай ертөнцийн агуу их сэтгэгчид Далай багш орчин үеийн физикийн амьдралын тэтгэгч, техникийн шинжилгээ ухааныг үндэслэгч Исаак Ньютон хорвоо ертөнцийн бүтэц, зүй тогтол, харьцангуй мөн чанарыг нээсэн Альберт Айнштайн сая хар нөх нэг дор хоролдож, сая нар нэг дор хоролдож түүний орчин дах Огторгой ертөнцийн бүтцийг тайлах оролдого хийж байгаа их эрдэмтэн Кембриж их сургуулийн профессор Хокинг ийм дөрвөн хүний уурга тархины ерөнхий бүтэц, сэтгэн бодох, ур чадвар, юмны нууцад хүрэх өвдс нь бол их адилхан байдаг юм байгаа юм аа. Жишээ нь Dalai багш сүүлийн жилүүдэд бол суперкомпьютер дээр аливаа нэгэн манай орчин хорвоогийн бүтцийн зүй тогтолыг нэг илрүүлэх загвар моделийг бол маш их сонирхдаг. Хүний уурга тархины өвдөс, түүний хүчин чадлыг судалж байгаа эрдэмтдтэй бол олон их яриануудыг бол өрнүүлж байсныг бол би сайн мэддэг юм аа. Эдгээр их хүмүүсийн бодол санаанд юунд тулгуурлаж байсан бэ гэвэл байгаль ертөнцийн үүсэл, хөгжил, аливаа үзэгдэл, зүй тогтол, гэрэл цаг хугацаа, оюун ухааны гайхамшиг, мөн чанарыг нэн илрүүлэхэд адилханаар бол чиглэгдэж байсанд оршдог юм аа. Энэ орчинд бол гурван гайхамшигтай зүйл байгаа юм. Гурван гайхамшигтай зүйл. Энэ нэг нь бол гэрэл. Үнэхээр орчлонгийн бүх юм бол гэрлээс үүсэлтэй. Хоёр нь бол цаг хугацаа. Гурав дахь бол хүний оюун ухаан. Энэ гуравт бол хязгаар, дээд хязгаар гэж байхгүй. Орон зай байна уу? Гэрэл гүйжил байна. Цаг хугацаа зогсолтгүй үргэлжлэнэ. Хүний оюун ухаан одоо би сэтгэн бодхоо болидо одоо ер нь ингээд болчлоо гэсэн тийм ойлголт байхгүй. Улан цаашаа нарийсгал юмын хамгийн нууцын нууцд хүрэхин төлөө ингэж ажилладаг ийм сонин зүй тогтолтой болох нь бол шинжилгээ ухаан, Бурхны сургаалаар бол илрэн гарч байгаа юм. Гэрэл цаг хугацааны мөн чанарыг бол квант физик ойлголтоор бол тайлдаг. Тэгвэл оюун ухааны мөн чанарыг Бурхан багшийн сургаалын үндсэн дээр гүнзгий бясалгын үр дүнд яагаад ийм ухаантай болов, яагаад ийм юмыг мэддэг болов, яагаад уурладаг болов, яагаад ийм бачимддаг болов, энэ бүх зүйлийг бол тайлбарлах ийм гайхамшигтай судалгааны зүй тогтолтой гэж би бол үзэж байгаа. Ийм гинжин холбоос байгаа юм. Энэ бол тасралтгүй гинжин холбоос.
ертөнц гэдэг бидний байгаа ертөнц хүний амьдрал шиг үүсэлтэй, хөгжилтэй, бас ирээдүйн одоо төгсгөлтэй байж болох тухай гайхамшигтай таамаглал бол өнгөрсөн 20 дугаар зууны үеийн хамгийн гайхамшигтай нээлт болсон байна. Хамгийн гайхамшигтай нээлт. Хорвоо ертөнц бол яагаад ч 13 тэрбум жилийн орчим нэг их цэгээс нэг их температуртай нэг их нягттай цэгээс үүсч хөгжөөд өнөөдрийн өдөр хүртэл бидний амьдралыг тэтгэвч ийм гайхалтай ертөнцийг бол бий болгосон бол хамгийн гачирхалтай зүй тогтол бөгөөд маш судлал сонин. Яагаад ийм болдгийг бол яагаад ийм урт амьдралын туршийг туусан бол яагаад хүнийг бий болгосон гэдэг нь бол одоо хүний гайхшиглыг, хүний оюун ухааныг бол үнэхээр бишрүүлдэг ийм зүй тогтол бол гарсан. Их тэсрэл болоход гэрэл цацарсан цаг хугацаа явж эхэлсэн. Хамгийн гайхамшигтай юм. ертөнцид одоогийн өнөөдрийн тооцоогоор физикийн тооцоогоор бол ойролцоогоор 13-16 жилийн өмнө үүссэн түүхтэй байна. Нар бол хэдэн настай? 5 тэрбум орчим. Манай дэлхий хэдэн настай? 4 тэрбум жил. Бидний амьдрал үүссэн за сайндаа л хэд 100 мянган жил. 100 мянган жил. Одоо хүн бий болохыг одоо эхлэл тавьсан. Ингээд 13 тэрбум жилд харьцуулаад үзэхэд нүд ирэмхийн зуурын үзэгдэл байгаа биз. Гэтэл бид нар яаж ийм гайхамшигтай цивилизацийг бий болгоод энэ ертөнцийн нууцыг бол тайлах ийм хувьцтай, ийм хувь заяатай хүн төрөлхтөн үүсч хөгжижээ. ертөнц анх үүсгэхэд гэрлэл байсан. Түүний хажуугаар Хиггс бозон гэж юм үүссэн гэж байна. 2016 оны 7 сарын 6-нд Европын цөмийн шинжилгээний нэгдсэн институт гэж 27 км урт тойргоор эгэл бөөмүүдийг гүйлгээд хооронд нь мөргөлдүүлдэг ийм хурцгас машин дээр Хиггс бозон гэж нэг юм нээсэн. Энэ Хиггс бозон байгаагүй бол өнөөдөр амьдрал бодиттой, маастай юм үүсэх нөхцөлгүй байсан байгаа. Тийм сонир. Энэ Хиггс бозооны шин чанар нь юу байдгийг гэвэл бид нар засан дундуур явахад бидний хөдөлгөөн удааширдаг. Дээрээс машиудаар буухад бол бидний хөдөлгөөн удааширдагтай тийм орчныг бүрдүүлэх учраас тэр дундуур гарсан гэрэл удаашраад биетэй юм болж биет бөөм болж байгаа. Энэ биет бөөмийн чанар нь юу вэ нөхдөр 13 тэрбум жилийн дараа биднийг үүсгэх амьд нөхцөл нь болсон байгаа байхгүй. Хэрвээ Хиггс бозон гэж юм байгаагүй бүх хорвоо ертөнц бол гэрэл юу ч байхгүй, нар байхгүй, сар байхгүй, бид байхгүй юм байсан. Ийм байгальтай зүй тогтолцоог өнөөдөр физикчд нээсэн юм гэдэг юм аа. Дараа нь бол жаахан ертөнц үүсээд жаахан хөрхтэн зэрэг кварк гулям нейтрин гэсэн бөөмүүд үүсэж байгаа. Нөгөө жаахан удааширсан учраас. Тэгэхээр кварк гулям гэдэг бол маастай жинтэй, тойхондоо таваар жин үүсгдэг. Дараа нь бол эгэл бөөмүүд л үүссэн. Атомын бүсийг бүрдүүлдэг электрон, протон, нейтрон гэсэн бөөмүүд л үүсч хожмоо. Түүний дараа атом бол биеийн татаад атом болсон цөм. Протон гэдэг бөөм электроныг өөртөө татаж яваад атомыг бол бий болгосон. Ингээд олон атомууд үүсээд окторбын туяа мананцар гэж юм үүссэн. Хорвоо ертөнц бол мананцараар дүүрсэн. Ойролцоо байгаа мананцрууд яасан биеиндээ татагдсан, нягтарсан. Нягтраад од хайргийг бол үүсгэсэн. Бүр хожим олон тэрбум жилийн дараа нар гийсэн байх нь шүү дээ. Гэхдээ энэ тэнтгүүл зүгээр нар гийгээд ямар сони юм гэмээр. Тэнд чигэл нар гийгээл, энд чигэл нар гийгээл, тэнд чигэл нар гийгээл. Хожим хань. Нарыг тойроод бол галактикууд үүсч. Нарыг тойроод гаригууд үүсч. Гаригийн нэг юу нь манай дэлхий ингээд амьдрал бол ургаж эцгэлсэн юм байгаа юм. Амьдрал үүссэн. Оюун ухаан үүссэн. Энэ оюун ухаан нь одоо яаж яах гэхээр тэр квант физик,
Бурхан багшийн сургаалын хоёрыг бол одоо ойртуулахад гайхамшигтай зүй тогтол зөвхөн үзүүлсэн байгаа юм аа. Тэгэхээр байгалийн тухай мэдлэг байна шүү. Байгалийн тухай хүндрэлтний мэдлэгийн хамгийн оргил, хамгийн хийсвэр түрүүн Далай багш ярьлаа. Гүн сэтгэлгээ, гүн бясалгалын үр дүнд бол ямар хүн бараг хүч чадахгүй шахуулж ирж шít. Түрүүнтэй адилхан энэ хамгийн хийсвэр дээд төвшин бол квант физик байгаа юм. Маш их одоо бидний хэлдгээр бол хийсвэр абстрактны юм шинжилгээ ухаан. Хоёрт нь бол Эйнштейний харьцангуй онол. Дэлхийн орлон эрдэмтэд бол гайхсан байгаа. Нэмүү жоохон бор тарих бид нар мэдэн ш хоньны толгой хагасаад яадаг бор тарих. Энэ хорвоо ертөнцийн нууцд яаж хөрчээ гэж. Тэгэхээр Эйнштейний нэг зарчим бол бодоод л бай. Тэгтэл чинь энэ хорвоогийн мөн чанарт яг хөрөх ёстой гэсэн ийм гайхамшигтай зүйл тогтлоо. Тийм учраас миний түрүүний хамгийн их ярьдаг зүйл бол манай бурхан багшийн сургаал, энэ квант физик, Эйнштейний харьцангуй онол нэг амин сүнс юм аа гэж. Нэг уурга тархины яахаргүй цэвэр онлын бүтээгдэхүүн юм аа гэж үзэж байгаа. Квант физик бидний хүрээлэн байгаа байгаль ертөнцийн бүтцийг бол судлахад зориулагдсан байгаа. Байгаль ертөнцийн тулгын чулуунууд бол нэг 350 эгэл бөөмийг бол одоо физикч нээгээд байгаа. Эгэл бөөм гэдэг хамхаан тоос гэж нэрлэж болно. 350. Энэ 350 эгэл бөөмсүүдийн харилцан үйлчлэл. Тэгээд дараа нь атом цөмийн бүтцийг бол судалдаг ийм ухааныг бол квант физик гэж нэрлэдэг. Квант физикийн амин сүнс нь одоо хүртэл тайлагдаагүй нэг сонин шинжтэй. Дайлгооч юм шиг нэг бодоход бөмбөг ишгэлэхэд бид нар яваад цоо хагалдагтай адилхан бөмбөг шиг. Өвөл хоёр нөхөр зэрэг ороод бид нар ингээд дуу чагнаж байгаа юм шиг энэ тэнд нэг манай хүн орлож ийн гэдэгтэй адилхан ийм дайлгоо бөөмийн хоёрдмал шинжтэй ийм биетийг бол эгэл бөөм буюу квант физикийн судалгааны гол объект болж таарч байна. Явж байгаа замаас хамаарат замын саад байвал тойроод гараа явчих нь. Хоёр нөхөр байвал зэрэг гараад явчих нь. Гүйл замд тайлцсан бөмбөгийг бол өшгөж байгаа юм шиг хөөждөг. Ийм гайхамшигтай шин чанарыг бол одоо хүртэл физикчд бол тайлж чадаагүй. Энэ ямар гээд гачин санийн шин чанартай юм дуализм гэж нэртэй ийм шин чанарыг бол авч байгаа. Байгалийн одоо бидний байгаа байгалийн гайхамшигтай сайхан ертөнцийг бол бүтээхэд бол хөндийн хүч, гарив таталцлын хүч нэрлэж байгаа. Бидний барьж байгаа зүйлийг гараа алдахад доошоо ундаг хөндийн хүч хамгийн гайхамшигтай хүч. Цахилгаан соронзон хүч байж байна. Одоо бид нар энэ гэрэлгийг энэ гар утас энэ машингүй энэ ерөөсө цахилгаан соронзон үзэгдэл ороогүй зүйл юм юу ч байхгүй. Өний амьдрал ямар гайхамшигтай хэрэгцээтэй зүйл болох нь харагдаж байгаа. 1830 онд Фараде цахилгаан соронзон индукцийн үзэгдлээ хаандаа үзүүлсэн байгаа юм бол ингээл зүүн мөн хөдөлгөөл ингээл ил бичин шиг. Тэгээ эзэн хаан хэлсэн байгаа. Таны энэ тоглоом хүн төрлөختний амьдралд хэрэг болох болов гэхдээ зэрэг Фараде жаахан бодож байсан. Та хэрэг болохгүй байхаа гэх. Гэтэл одоо та нарын одоо бидний амьдрал ямар их хэрэгцээтэй нэг шаардлага байгаа. Сул үйлчлэл гэж байгаа. Сул үйлчлэл. Байгаль ертөнцийн нэг техник чиглэлтэй байхад бас салах чиглэл байна. Тэр салах чиглэлийг хариуцдаг үйлчлэлийг сул үйлчлэл гэж. Хүчтэй буюу цөмийн хүч, нөгөө айхтар устрагчийн бөмбөг, атомын бөмбөг гэдэг чинь хүчтэй харилцан үйлчлэлийн үр дүнд бий болдог. Ийм айхтар хүч байгаль бол байгаа юм. Ийм дөрвөн хүч байгалийн бүтцийг бүрдүүлдэг юм аа. Саяхан ерөөсөө нэг 20-30 жилийн өмнө юу болж ирэх вэ? Энэ дөрвөн хүч чинь ямар нэгэн зүйл тогтлоор нэг хүчний дөрвөн тал байсан байх шүү гэж. Хорвоо ертөнц анх үүсгэд бүх юм бол тэгшхэнтэй оосролчгүй ор цагаан гэр шиг. Тэр дотор амьдрал бий болохын тулд бид нар тоон хаалга хийдэгтэй адилхан хорвоо ертөнц ингээд хөгжих тусмаа бол яаж вэ? Хүчнүүд нь бол салаад явсан. Миний түрүүний ярьсан дөрвөн хүч маань салаад явсан.
Гэтэл одоо сүүлийн үеийн маш хийсвэр онлоор яаж яах вэ гэхээр энэ дөрвөн хүч маань нэгэн утсан бүтэцтэй байвал энэ дөрвөн хүч бол нэгдэлтэй байх юм а гэж. Жишээлбэл энэ утсан бүтэцийг харуулж хэлэх юм бол энд одоо олгой байж янз бүрийн хэлбэр төрстэй ийм утсан бүтэц байх ёстой гэж үзэж байгаа. Ийм хэрвээ ийм утсан бүтэц байх юм бол байгаль ертөнцийн дөрвөн хүчийг бол нэгтгэж чадах юм а гэж би үзэж байна. Гэтэл нэг саний юм зүй тогтол гараад ирсэн чинь бид бол 3 хэмжээс докторгууд гүйгээд яваад уралдаад байж идэг. Гэтэл энэ утас маань явах тэнцэр 26 хэмжээстэй 10 хэмжээс докторгууд байх ийм математикийн ийм гоё тооцоо гарч ирж байгаа байхгүй. Тэгэхээр ийм хэмжээстэй юмд байгаа юмыг бид нар ажиглаж харж чадна гонжийн ч ерөөс чадахгүй. Бүдээ төвшний юм байх нь шүү дээ. 26 хэмжээстэй юмд гүйдэг юм 3 хэмжээстэй ертөнцийн байгаа бид нар яаж ажиглаж чадах вэ? Ерөөсөө гайхал төрүүлээд ийм гайхш төрүүлэх юм байна. Бурхан багшийн сургаал ёсоор сүнс мөн физикийн онлоор энэ утсан бүтэцтэй бөөмийг бид бүртгэж ажиглаж чадахгүй байгаа нь ийм төрлийн гаж үзэгдлийг нэрлэж байгаа юм л да. Биетүүд бидний амьдралд 3 хэмжээстэй огторгууд байдаггүй зөвхөн олон хэмжээстэй multidimensional гэж огторгүй хугацаанд байж амьдарч байж болох юм а гэж физикч гэж үзэж байгаа юм л да. Бид одоо би нэг маш сонин жишээ дурдах гэдэг математикийн жишээ. Бидний ердийн амьдралд сурагчийн одоо 10 жилийн сургуулийн хүүхэд их сургуулийн 1-2 дугаар ангийн хүүхдэд таардаг ийм жишээ. 200 жилийн өмнө Германы эрдэмтэн Реймэн Z пункт гэдэг нэг ийм тодорхойлт гаргасан байна. Цуваагаар задалдаг. Тэгэхээр цуваагийн гас утганд бол яаж нэгдээр нэг дээр нэмэх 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 гэж яваад хязгааргүй. За энэ утгагүй залг юм байна. Бидний ердийн сэтгэлгээний хүрээч хязгааргүй юм байна. Ердийн нарт ертөнцийн хоёр. Гэтэл яаж яах вэ зэрэг математикчид, физикчид хүнзгий сэтгэлгээнийхээ өдөр энийг өөр тийш нь өөр ертөнцид аваач болохгүй юм болов уу гэж. Энийг бол физикийн хэлээр аналитик continuation буюу аналитик өргөжлөл гэж нэрлэж байгаа юм. Тэгэхээр аналитик өргөжлөл гэдэг нь юу байна вэ гэхээр ямар нэгэн биетийг, ямар нэгэн координат системийг тэрийг хуулалгүйгээр, цооллгүйгээр айтайхан зөөгөөд өөр нэг ертөнцид, өөр нэг мужид аваачдаг юм шинж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яаж вэ? Тоон лингэлэг дээр байгаа тоон лингэлгийг нөгөө тийш нь эргүүлэх ийм аргыг бол аналитик өргөжлөл гэж ярьж байгаа. Ингээд аналитик өргөжлөл хийгээд гисэн чи яаж нэг тэн зэрэг нөгөө хязгааргүй байсан юм чинь гасах нэгийг хуваах нь 12. Тэгвэр гайхчихгүй юу? Бидний бодит амьдрал хязгааргүй байсан юм чинь аналитик өргөжлөл хийгээд гисэн чинь бол хязгаартай гасах нэгийг хуваах нь 12. Ийм арга бол бидний сэтгэн бодох гүн бясалгалд бол маш их хэрэгцээтэй болж ирж байгаа. Их маш их хэрэгцээтэй болж ирж байгаа. Жишээ нь үүний нэгэн адилаар манай ертөнцийг нартай ертөнцийг аналитикаар бол өөр ертөнцид хувиргаж болох нь юу гэсэн ийм гой мөрөөдөл гарч ирдэг байхгүй юу? Мөрөөдөл. Ингээд мөрөөдөл гараад ирсэн чи яаж яах вэ зэрэг хугацаа бол өргөл давшгүй ухрах болоод ирж байгаа. Ухар. Хугацаа хоошоо явах нь биш. Би зүгээр жишээ болгож нэг Далай ийм аналитик өргөжлөл хийсэн ертөнцид Далай багш маань залуугаараа юм байж байгаа шүү дээ. Нөгөө доохоо аналитик өргөжлөл хийсэн ертөнцид. Манай одоогийн байж байгаа бидний Далай багш маань ингээд энд цаг хугацаа бол урагшаа явдаг. Энд бол цаг хугацаа хоошоо явдаг. Тэгэхээр бол энэ бас чухал санаа байгаа байхгүй юу? Одоогийн бидний бодит ертөнцийн байгаа уур хилэн утсаар биеиндээ атааргасан атаажтай орсол энэ бүх юм чинь хэрвээ аналитик өргөжлөл хийчихвэл бүх юм алга болоод бүгдээрээ уужуу тайван бүгдээрээ дэмждэг бурхан багшийн сургаалын жинхэнэ ёс нь гарч ирэх ийм төлөв байдлын ертөнц үүсэх юм биш гэсэн ийм таамаг бас байгаа юм.
Яагаад бид бурхан босны дараа аналитикаар өөр ертөнцид болохгүй байныг бол бидний махбод үлдчихээд байгаа байхгүй юу? Аналитик яс мах нь үлдчихээд яг сүнс нь ингээд хөвөөд явж байгаа. Уг нь бол аналитик ертөнцид байсан бүгдээрээ сайхан ингээд явах ёстой. Энд мах шил юм үлдэхгүйгээр ингээд тэгж болохгүй үлдчихэж байгаа учраас бол аналитик өргөжлийн зарчмыг бол биелэгдэхгүй учраас бид нэр ингээд үлдчихээд болохгүй байгаа гэж тийм. Ийм гоён таамаглал, ийм сонин юмнуудыг бол физикт бол маш их хэрэглэж байгаа юм л да. Цаг хугацаа яагаад эргэж болдгоо юм гэж. Бидний мөрөөдөл юу вэ нөхдөд зэрэг үргэлжид сайхан, залуу, баяр баясгалантай өдлөхгүй, өгөхгүй, амар тав ийм амьдрах хүсэлтэй байна шүү дээ. Гэтэл яаж энэ цаг хугацааны хувьд бол ингээд эргэлтэнд бол дайшдаг учраас бол энэ зүй тогтоос гарч чадахгүй байна. Хэрвээ бид нар аналитик үргэлжил хийгээд нөгөө нэг ертөнцид төр төрний тоо шиг ингэж гаргаж ирдвэл бидний амьдрал бол сайн сайхан болох ийм ирээдүйд харагдаж байгаа. Ингээд эрхэм хүндэт дээд зингээгээ Далай багштан орчлонгийн хамгийн сайн сайхан эрүүлгийг урт удаан наслахын үзэдэ эрүүлгийг өөдөөс нь өргөн дэвшүүлье. Өөрөөр хэлбэл одоо бид нар ийм гэрэлгээтэй тансаг орчин үеийн сайхан өрөөнд Далай багшийн сургаал ертөнцийн хөгжлийн зүй тогтол Шинжлэх Ухааны талаар ингээ яриад байж байгаа. Яг энэ мөчид өөрхөн шилбэрээр барьсан хүү хонио хариулаад гүйж яваа застай тэмцэн. Уургаан барьсан адуучин хүн адуундаа давхиж яваа ийм их хүнд цаг нөхцөл Далай багш маань энэ жил одоо Монгол орн өнөр зодгүй сайхан өгч ирээдүйн минь бас дэвшүүлж өгөөрэй. Ингээд тэнд ажиллаж байгаа малчтан олон түмнийхэн миний өмнөөс Далай багштан халуун талархал ирэх цагаан эдний дээж ааруул Монголын гайхамшигтай баялагын дээж мөнгөн хадгийг барихыг зөвшөөрнө. Бас бидний уурга тархины цэвэр бүтээгдэхүүн болох математикийн шинэ арга, шинэ төхөлд, шинэ нээлтийг хийгээд Сингапур улсад хэвлүүлсэн номынхаа дээжийг бас цуг барья. Энэ бол манай малчин олон түмнээс Далай багштай барьж байгаа билэг шүү гэж ерөөй. Thank you. Thank you. Thank you. Welcome. Universal formula in integral kasa fractional differential. Yes. Thank you. Намсраа багш маань физикийн шинжилгээ ухааны удаас ертөнцийн үүссэн, ертөнцийн үүсэл гарал, мөн ертөнцийн зүй тогтол, мөн чанарын тухай, ертөнцийн байдаг агуу их хүчин, ертөнцийг бүтээж байдаг энэ одоо физикийн хүчнүүдийн, физик хүчнүүдийн талаар сонирхолтой илтгэл тавилаа. Ингээд дээрхийн гигантнес энэ ертөнцийн үүслийн талаар бүдгийн ном сургаал одоо юу гэж байдгүй. Энэ квант физикийн одоо энэ ертөнцийн үүслийн ном сургаалтай одоо хэр зэрэг тохирдог вэ гэж одоо
өөрөө боддог вэ? Энэ бодлоос хуваалцсан уу гэж одоо хүсэж байна. Түрүүн зурган дээр бас нэлээ олон одоо физикчдийн ер нь далаа өгс бол Европын олон одоо физикч эрдэмтдтэй одоо ярилцаж квант физикийн талаар бас одоо санал бодлоо солилцож байсан гэж ярьдаг. Тэгэхээр энэ ертөнцийн үүсэл галын талаар өдний номлол сургаал квант физик хоёрын хоорондын хамаарал ямар зүйл байна харьцуулж ингэж өөрийнхөө үзэл бодлыг хэлнэ үү? Firstly, I just want to share my own experience. I have keen interest about science. As I mentioned this morning, I'm half Buddhist monk, half scientist. In any way, you see, particularly quantum physics, I have keen interest. So David Bohm, you may heard David Bohm, a great sort of physicist, and then von Weizsäcker, German. So I have, I think, few time lecture on quantum physics from these two great physicists. So when I listen, it seems I understand something. After that session finished, nothing left here. So when you explain, something really wonderful, then afterwards, more confusions. So wonderful, wonderful. Now basically, I think time in a Buddhist different school of thought, you see there are some different views, but actually time is nothing independent. Time must be based on something. Then we can say few minutes or few hours, like that. Whole galaxies, the few billions of years, like that, as you mentioned. Now still, I have some sort of, also the little sort of also doubt. One occasion in Switzerland, what was called CERN or something, one sort of the center or the scientific research center. You see, there, so one physicist told me when Big Bang happened, now exactly 12 billions of years. One occasion, an American sort of scientist, that was in Bombay, he mentioned 25 billions of years. So same scientist, scientist, same field, but you see, one say 12, one say 25 billions of years. So then I just as myself felt, maybe between there. So 15, 16 billions of years. I felt like that. In any way, so in Buddhist literature, our physical, as well as our physical with mind or feeling, the external thing, no feeling, but both essentially come from 5 elements. Space also related with energy. Energy creates heat. Heat creates water. Water creates solid. That's the way to how to begin. And how to dissolve?
solid become liquid, liquid become heat, heat become wave or kasa, lung, energy, then disappear. So the essential thing, I think there are some similarities in the scientific way. So Big Bang, how Big Bang happened? The tremendous sort of energy, from where that energy come? So ultimately particle. So even you see one galaxy disappear, next galaxy not yet developed, still there is very, very small particles. That sometimes we call space particle. That's the basis of all sort of other phenomena. Come and dissolve, come and dissolve, like that. So according to modern scientists, just so far you see, they just, they already sort of proved one Big Bang happened, then all these things happen. But then before that, you see, the scientific research not yet sort of reached there. So from Buddhist viewpoint, limitless Big Bang. No beginning, no end, goes like that. Then why that happened? Nature. So the time like that, time or wave, maybe, I don't know, no particular sort of explanation about wave, but I think some kind of energy like that. So it is quite interesting to discuss. Then quantum physics, as far as I know, when you analyze up to the particle, then nothing found. So, for example, this bottle. Yes, without investigation, yes, this bottle. But if you investigate, nothing can be found. So these things does not exist by objectively. Now this is Buddhist theory also say, nothing exists by objectively, by itself. All these elements is designated by mind, not independently exist. So that is very similar quantum physics view and the particularly Nagarjuna's view. Nothing exists objectively, like that. So usually we call Tongpanyi, or emptiness, or Sanskrit word shunyata. And many years ago, one occasion, one sort of gathering in Delhi, some scientists, some thinkers, one Indian nuclear physicist, his nickname usually called India's Sakharov. Oh, he built nuclear weapon. So he told me, quantum physics in the world, in the West, something new idea. In India, 2000 years ago, already that concept developed. He mentioned. He found the similar concept about quantum physics in some of Nagarjuna's writing. That's 2000 years ago. So really, very, very interesting. So we, Buddhist, I think, students of Nalanda tradition, still, you see, can learn from scientists. And also scientists, also, you see, can get some ideas from Buddhist concept. So our sort of constant discussions, meeting, very, very useful. So then you, as a Mongolian scientist,
as a Mongolian background, Buddhist. So profession, scientist. I think you can make good bridge. That's what you agree. You translate that. Okay. Физикчтэй уулзаад ингээд хурлуудад оролцоод яриаг ингээд сонсоод явахаар зэрэг сонсож явах үедээ маш гайхалтай сэтгэл хөдлөөд хөөх энэ ямар хачин сонин сайхан гайхалтай юм бэ гэж боддог. Тэгээ яриа нь ингээд дуусахаар зэрэг би ихтэй магтаад өнгөрдөг. Тэгэхээр би өөрөө бол шинжилгээ ухаан түрүү хэлсэн би миний тал хувь нь шинжилгээ ухаанч хүн, тал хувь нь бол би буддист хурал хүн гэж хэлсэн. Тэгэхээр би бол шинжилгээ ухааныг маш их сонирхож энэ ялангуяа энэ квантум физик гэдэг бол маш гайхалтай зүйлээ. Үүн дээр бол цаг хугацаагаа зарцуулж маш их судлах ёстой гэж үздэг юм аа. Гэтэ шинжилгээ ухааны одоо квантум физикчид хүртэл хоорондоо өөр бодолтой байдаг юм билээ. Жишээлбэл би энтгэвт нэг хуралд оролцоод явж исэн квантум физикч надад 25 тэрбум жилийн өмнө Big Bang гэж их тесрэлт үүсээд ертөнц үүссэн гэж ярьсан. Гэтэл Америкт явж исэн чинь Америкийн квантум физикч болохоор 5 тэрбум жилийн өмнө их тесрэлт үүссэн гэж ярьсан. Тэгэхээр квантум физикчид хүртэл хоорондоо ийм өөр үзэл бодолтой байдгийг би мэдэж авсан. Гэхдээ миний хувьд бол квантум физик одоо их тесрэлт бол 5-аас 5 тэрбумаас 20 тэрбум жилийн хооронд дундуур буюу 15-аас 16 тэрбум жилийн өмнө их тесрэлт үүссэн бахаа гэж бодож байгаа. Тэгэхээр шинжилгээ ухаан гэхдээ бол буддизм шинжилгээ ухаан бол квантум физик бол их тесрэлт гэж ганцхан зүйл үүсэл тэгэл тэрнээс хойш бүх зүйл ингээд үүссэн мэтээр тайлбарладаг. Буддийн ухаанд болохоор зэрэг их тесрэлтээс өмнө зөндөө зүйл байсан. Их тесрэлт гэдэг бол агуу хооцсноос эхэлж үүсэх юм аа гэж ярьдаг. Гэсэн ч гэхдээ квантум физикт бол бүх зүйл маш нарийн ийм одоо нүдэнд үл үзэгдэх намсраа академичийн тайлбарсан маш нарийн тийм биетүүдээс үүссэн бүх зүйл үүснийхаа дараа буцаад тэр маш нарийн материалуугаа ингээд шилжилгээ гэж ингэж тайлбарлаж байна. Тэгэхээр буддизмын тухайд бол энэ нь бас адилхан оргуу хоосноос эд зүйлс үүсдэггүй үүсээд бас оргуу хоосон үүснийхаа дараа бас оргуу хоосон болоод дуусчдаггүй гэж үздэг юм аа. Тэгэхээр мөн цөмийн физикийн шинжилгээ ухаанд болохоор их тесрэлтийн дараа маш хүчтэй их тесрэлт гэдэг бол маш их хүчтэй энерги байсан. Тэгэхээр энэ энергийн улмаас бол хатуу биет үүссэн. Хатуу биетээс хий үүссэн. Хийнээс хатуу биетээс одоо дулаан ялгарсан. Дулаанаас болохоор зэрэг ус үүссэн. Тэгээд амьдрал үүссэн гэж ярьдаг. Тэгээд мөн буддизмд болохоор зэрэг мөн буддизмд болохоор хатуу биеэс дулаан үүсч дулаанаас бол хий үүсдэг гэж заадаг. Тэгэхээр энэ дээр бол маш олон ижил төстэй зүйлсүүд байгаамаа. Тэгэхээр энийг болохоор физикчид, шинжилгээ ухааны хүмүүс, буддийн гүн ухааны хүмүүс хоорондоо бие биенээсээ суралцаж маш их судлахыг бол би дэмждэг. Тэгэхээр бас нэг сонирхолтой жишээ татъя. Би бол өөрөө цөмийн физикийн тухай, квантум физикийн тухай бол маш том хоёр эрдэмтэнтэй уулзаж ойлгож авч ирсэн. Үүний нэг нь бол Германы физикч German physicist von Weizsäcker гэдэг эрдэмтэн the other teacher David Bohm гэдэг энэ хоёр том алдартай физикчдээс бол цөмийн физик, квантум физикийг бол маш их сурч анх удаага сурч ингээд сонсон. Одоо хүртэл ингээд найз нөхөд тэднээс суралцаад явж идэг. Бас нэг зүйл болохоор энтигийн одоо маш том эрдэмтэн байдаг. Тэрийг бол энтигийн Сахаров гэж нэрлэдэг. Сахаров өөрөө цөмийн бөмбөг зохиосон хүн. Тэр хүнийг бол энтигийн Сахаров гэж
очилж нэрлэдэг юм байна. Тэгээд тэр хүн болохоор зэрэг Нагар Жунаан 2000 жилийн өмнө зохиосон Нагар Жунаан зохиолоос квантум одоо физиктэй ойролцоо тийм гүн ухааныг боловсруулж олж нээсэн гэж би бас мэдэж авсан. Тэгэхээр буддизм одоо шинжилгээ ухаан ялангуяа квантум физикийн хооронд бол маш их ойролцоо зүйлүүд байгаа. Би биенээсээ маш их суралцах хэрэгтэй. Тэгэхээр би бас өөрөө суралцахаар байх болно. Thank you. Жуулгандас хүндрэлээ. Далайг сүлд нь юу гэж альцсан бэ? Тэр бас тэгэхээр намсраагаа бол өөр Монгол ер нь буддийн мэдлэг гэдэг маань бол их хүн гүнзгий шинжлэх ухааны мэдлэг ч гэсэн хүн гүнзгий. Тэгэхээр энэ хоёрыг хооронд холбоход бас нэлээд хангалттай За эрх үзэгчтэй буддизм ба шинжлэх ухаан олон улсын эрдэм шинжилгээний баг хурал хэлэлцүүлгийн ээлжид илтгэлийг манай Монгол улсын Чингис хааны одон академич доктор Намсраагаа тавьж Намсраагаа тавьсан илтгэл дээр Далай багш маань бас өөрийнхөө хэлэлцүүлгийг хийж санаа бодлоо зочин олонтойгоо бас хуваалцлаа. За харин одоо өнөөдрийн энэхүү эрдэм шинжилгээний баг хурал маань дараачийн илтгэлээр үргэлжлэх болно. Өнөөдөр Америкийн нэгдсэн улсаас 2 ч одоо эрдэмтэн судлаач хүрэлцэн ирж өөрсдийн бэлтгэсэн илтгэлээ тавьж байгаа. Эхнийх нь одоо эрдэмтэн судлаач үдээс өмнө хуралдаанд оролцож илтгэлээ тавьсан бол яг одоо 2 дахь эрдэмтэн судлаач маань илтгэлээ тавихад бэлэн болсон байна. За Америкийн нэгдсэн улсын Хойд Каролина мужийн Wake Forest ангаахын их сургуулийн судлаач доктор профессор Федел Зайдан амгалан орших бясалгал өвчнийг мэдрэл судлалын үүднээс судлах гэсэн их сонирхолтой сэдвээр илтгэл тавьж хэлэлцүүлэг та бүхнийг урьж байгаа байна. За ингээд анхаарлаа хандуулна. Өнөөдөр бол Америкийн Хойд Каролинагийн Wake Forest ангаа ухааны одоо сургуульд невробиолог, анатомийн одоо хичээл заадаг юм профессор хүн байна. Мөн нэгдсэн ангаа ухаан Wake Forest одоо төвийн дэд захирлын албыг ашигладаг юм хүн байна. За судалгааны чиглэл нь бол эрүүл мэндийн сэтгэл судлал, танин мэдхүй болон нөлөөллийн neuroscience мөн сэтгэл хөдлөл, сэтгэл төвлөрлийн бясалгал, placebo effect, бясалгалыг бол сэтгэл гутрал болон хорт хавдар өвчин зэрэгт одоо ашиглах нь гэсэн энэ чиглэлээр бол судалгаа хийдэг одоо ийм судлаач байна. За илтгэлийн нэр нь болохоор бясалгал өвчнийг neuroscience судлалын үүднээс тайлбарлах нь одоо бясалгалыг болоод өвчнийг neuroscience-ийн үүднээс тайлбарлах юм байна. Welcome to Fidel. Yes. Good afternoon, Your Holiness. It is my deepest honor to share this space with you. I want to thank the people of Mongolia for your hospitality. While you may have the coldest weather I've ever experienced, you are some of the warmest people I've ever met. I also want to thank the Mind and Life Institute for their gracious invitation and my esteemed panel here for this wonderful, engaging dialogue. Your Holiness, if it's okay with you, I'd like to sit here and present my research and other people's research. So today I'm going to be discussing with you the impact of shamatha, mindfulness meditation on pain. Pain is a problem, but pain is also a wonderful way to study consciousness. Pain is made of the sensation, the cognition, the thinking, and the emotion all together. So we could study how meditation impacts each piece. Энд залраа ирсэн дээдхингийн 14-р Далай лама болон халуун дотноор хүлээн авч байгаа Монголын ард түмэнд гүн талархлыг илэрхийлье. Миний урд өмнө үзэж байгаагүй хүйтэн өвөл байгаа хэдий ч миний урд өмнө хизээч учирж байгаагүй халуун дулаан хүмүүстэй би учирсан. Тэгэхээр сая микрофон тасраад зарим нэг нь алдчихлаа шүү. Гэхдээ ямар ч тач бид бясалгал болон өвдөлтийн харилцан шүтэлцээ, харилцан хамаарлыг бид ярих гэж байна.
Энэ өвдөлт өөрөө таагүй зүйл хэдийч бас судалгаа шинжилгээ хийх маш ийм өргөн боломжийг олгосон нэг талаас таатай зүйл гэж харж болдгоо. Яагаад гэхээр үүний нөлөөлөл мөн үүнд нөлөөлөх хүчин зүйлсийг судлах нь бол туйлын үр дүнтэй бөгөөд сонирхолтой байдаг ийм сэдв байдаг. So yes. I think translator, I think come one chair. Bring here. Translator, I think since you say hiding somewhere in translate, that's not necessary. Oh, that's good. Oh, and another chair, another chair. And another chair, please. So while I have this time while we wait, I just wanted to say one more thing, Your Holiness, that I forgot. And I speak for many of the neuroscientists and psychologists. Your words, your books, have been beyond inspiring to us to take the leap to study how meditation interacts with science and Buddhism. So again, thank you very much for your contribution. Би бас энэ давшрамд Далай ламд бас гүн талархлаа илэрхийлэхийг хүсэж байгаа. Яагаад гэвэл маш олон сэтгэл судлаачид бас маш олон мэдрэл судлаачид одоо неврологчид таны одоо бүтээл таны бичвэрүүдээс үнэхээр жигүүрлдэг асар их юм сэтэл санаачлаг урам зориг авч бидний судалгаа шинжилгээний ажил тэр хэрээр чанарчдаг юм шүү гэдгийг бас хэлэх гэсэн юм аа. So I want to interfere one thing. You see the picture, this one. No. You see, that's supposed me. There's some pain here. Yes. So I think we are all sorry to hear this, Your Holiness. Pain is a very protective, very important for our survival. Right. It tells us to go to the hospital if something is wrong. It tells us to move our hand away from a hot pan. It tells us if we eat something bad to not eat it again. And of course, pain can be very good to signal the new birth of life. За өвдөлт өөрөө их онцлог бидний хамгааллын механизм гэж үзэх ёстой. Бид өвдснөөр одоо эмнэлэгт явж очдог, эсвэл халуун юмнаас гараа татаж авдаг, аль эсвэл аль нэг тааламжгүй юм идээд дахиж түүнийг хэрэглэхэ болдгоо. Мөн хорвоо ертөнц мэдлэг маань өөрөө өвдөлттэй бас холбоотой байдаг нь учиртай болов. But at the same time, pain can be very problematic for people all around the world. Chronic pain is any pain that lasts for more than 12 weeks, more than 3 months. And 1.5 billion people in the world suffer from chronic pain, 20% of the population. And in the United States alone, it costs $635 billion per year. Гэтэл өвдөлт нөгөө талаас маш тааламжгүй, маш хүнд хэцүү зүйл гэдгийг бид бүгд мэднэ. Архаг өвдөлт байна жишээ нь. Үүнийг одоо ангилдаг, тодорхойлдог одоо яг тодорхойлтыг аваад үзэх юм бол 12-7 хоног буюу 3 сараас одоо хэдэрсэн хугацаанд, илүү хугацаанд өвдөлт үргэлжлэхийг бол архаг өвдөлттэй гэж тодорхойлдог. Тэгээ энэ маань өөрөө ямар их олон хүнийг одоо зовоож байна гэдгийг бол зөвхөн Америкийн нэгдсэн улсын статистикаас харж болно. Дэлхийд даяар бол 1.5 тэрбум хүн бас ийм одоо зовлон гачаалтай байна гэж үздэг. Энэ маань нийт хүн амын 20%-ийг эзэлж байгаа. Америкийн нэгдсэн улсын архаг өвдөлтөд зориулж байгаа одоо эрүүл мэндийн зардлыг аваад үзэхэд 635 гэсэн маа 635 635 тэрбум $. Зарцуулж байгаа нь бас нэгийг илтгэж байгаа болов. And we have also seen a significant increase in people using drugs to treat their pain with lots of addiction, which makes it very important to test and develop non-pharmaceutical, non-drug ways to treat pain, which brings me to the study of meditation.
Гэтэл өвдсөн шаналсан хүн аргагүй ирэхэнд эмээс хамааралтай болдог. Тэгээ энэ нь өөрөө ямар их үр дагавартай, сөрөг үр дагавартай одоо хэцүү зүйл вэ гэдгийг бол бараг хэлэх нь илүү зүйтэй. Тийм ч учраас эмийн бус эмчилгээний өвчин намдаалтын өөр бусад арга замыг бид судлах ёстой маа. Үүний нэг нь бясалгалыг судлах ёстой юм. So we can revert back to some ancient Buddhist text, specifically the Salata Sutta, known as the dart or the arrow. And in this scripture, it states how meditation may impact the feeling of pain. It says, when the uninstructed, run-of-the-mill person is touched by a painful feeling, he worries and grieves, laments, he weeps and is distraught, and they are referring to here, Your Holiness, to someone who is not a meditator. It is as if the man is pierced by two darts, a physical and a mental dart. Би бас түүх сөхөн ярих гэж бодож байна. Түүх сөхий гэж бодож байна. Бас манай Салата Суттагийн хэлсэн үг байдаг. Энийг бол сумын талаар хэлсэн байдаг. Одоо гэгэрэгөө зүгээр одоо эгэл нэгэн нь өвчнөд тулгархаараа бие махбодын өвчнөд тулгархаараа тэр хүн бол шаналдаг, үгэлдэг, уйлдаг, сэтгэлийн гүн одоо хямралд өртдөг. Тэгээ тэр хүн бол хоёр суманд нэвт хатгуулсан одоо хоёр сумаар нэвт хатгуулсан юм шиг л болдгоо. Нэг нь бол бие махбодын, нөгөөх нь оюун санааны суманд өртсөн мэт байдаг. It goes on to say, though, in the case of a well-taught disciple, which is the meditator, when he is touched by a painful feeling, he will not be distraught. It is one kind of feeling he experiences, a bodily one, but not a mental feeling. It's as if a man were pierced by the first, but not second dart. Харин Салата сударт өгүүлснээр болвол гэгэрсэн энд бол намдал сургаалыг хүртсэн хүний хувьд бол өвчин зовлонтой тулгархлаа бие махбодын өвчнөд тулгарсан цагт бол гүн хямралд өртдөггүй. Энэ бол бие махбодод нь тодорхой нөлөөлөл бий болж энэ ч одоо тодорхой зүйлсийг мэдрэх хэдийч түүний оюун санаа нь бол үүнд өртдөггүй. Тэгээ нэг ёсны хоёр сумны зөвхөн нэгэнд нь өртөгдсөн мэт байдгаа гэж хэлсэн байдаг. And we now can use different techniques to understand how meditation impacts pain. And we know it's true that long-term meditation practitioners feel less pain than non-meditators. Тийм учраас бид өвдөлтийн зэрэгт бясалгалын үзүүлэх нөлөөллийг бол тусгаалan судалдаг. Удаан хугацаанд бясалгаж байгаа хүмүүсийн хувьд бол өвдөлтийг мэдрэх байдал нь төсөөр байдгийг бол бодит баримтаагаар нотолсон байдаг. But in many places in the world, like America and Europe and other places, people say they are too busy to spend a life dedicated to meditation. So what we have been looking at is the effects of 4 days, 20 minutes a day of shamatha practice. Гэтэл яг бодит амьдрал дээр одоо баруун Европч вэ хаач вэ хүмүүс бас тийм их хугацааг бясалгалд зориулах боломжгүй. Тийм учраас бид нэг 4 өдрийн туршид өдөр тутам нэг 20 минутыг шамата бясалгалд зориулахад нөлөөлөл нь ямар байх вэ гэдэг дээр одоо тусгайлсан судалгааг хийсэн юм аа. And we found that this technique can almost immediately reduce anxiety, depression, and improve health. Энэ нь бол сэтгэл зовниол тэр хямралыг нэн даруй өгөө болгож эрүүл мэндийг сайжруулдаг болох нь бол нотлогдсон. So in our laboratory we use functional magnetic resonance imaging, MRI, as Dr. Helen Wang described to you earlier, where we ask people to meditate inside of the scanner. And these are images of a meditating brain of one person on the bottom right side. Бид судалгааныхаа хүрээнд функционал MRI-г ашигладаг. Тэр энд бол яг сканерт орж явах явцдаа скан
одоо сканд жах явцад тархийг ураг тархийг сканд жах явцад бясалгал хий гэсэн зааврыг бол өгдөг. Тэгээ бясалж байгаа үеийн тархины хувирлыг энд харж байна. And in our laboratory, Your Holiness, please forgive me, but we also produce the feeling of pain in our lab. We put this metal plate on the back of people's legs. They put their leg on that holder and they lay down and they put their legs on top of the hot plate, and it produces high temperatures of heat that produces the feeling of pain, high pain, but no damage to the skin. Тэгээ бас Далай ламаас хүлцэл өчөх хэрэгтэй байх. Бид энэ туршил судалгааныхаа явцад бас өвчин учруулж идэг юм, өвдөлтийг учруулж идэг юм. Энэ зураг дээр харуулж байгаачлан энэ төхөөрөмжийг ашигладаг өндөр температурт хүний арьсанд нь нөлөөллийг үзүүлдэг. Тэгэхдээ арьсанд бол эргэл буцалтгүй хор хохирлыг учруулахгүйгээр өвдөлтийг өдөөдөг юм. And we ask people, how much pain do you feel using this scale? The more red you see, the more in pain you are. And on the back, we have numbers, so we can calculate. Тэгээ хүмүүсийн гарт нь бас энэ шугамыг өгөөд одоо өвдөлтийн түвшнийг үүгээрээ илэрхийлээ гэж хэлдэг. Тэгээ арт талд нь бол энэ тоогоор илэрхийлэгдсэн байдаг. Okay, I hope this works. So I'm going to show you a video. On the left side of the video will be someone meditating during the feeling of pain. On the right side, there will be someone not meditating. And on the bottom, you will see the temperature rise to correspond with the feeling. За энэ видеогоор харуулъя. Зүүн талд нь бол өвдөж явах зураа бясалгаж байгаа хүний жишээ байгаа. Баруун талд нь бясалгаагүй хүний. Харин доор нь бол температурын өөрчлөлтийг харуулж байгаа. Person on the left is meditating. He's okay. He's an actor. Okay. So, Your Holiness, we can see with this that meditation is very effective at reducing pain. Энэ маш илэрхий харагдж байгаа болов уу? Бясалгал өвдөлтөд ямар их нөлөөтэй болох нь? Meditation reduces the sensation, the intensity of pain by 40%. It reduces the unpleasantness, the disliking, the emotional component of pain by 57%. And just to put it into perspective, using the same techniques, one clinical dose of morphine reduces pain by 20%. За энэ графикаас бол их тодорхой харагдаж байна. Хоёр хэмжигдэхүүнээр харуулж байгаа. Нэг нь бол яг өвдөлтийг мэдрэх байдал, бясалгал хийснээр өвдөлтийг мэдрэх байдал 40 хүртэлх хувиар буурдгаа гэдгийг бол тогтоосон. Нөгөөх нь бол тэр одоо сэтгэл зүйн байдал, тэндээс авах тэр тааламжгүй бодол одоо сэтгэлтэй одоо мэдрэмж нь өөрөө 57 хувиар буурах боломжтой гэдгийг бол энд харуулж байгаа. Зөв харьцуулт өгөхөд морфины клиникийн нэг дооз нь 20 хувиар л бууруулах чадвартай байдаг шүү дээ. So we see that the Salata Sutta is correct where there is the second dart is very much reduced of pain. And of course we, oh please. Тэгэхээр салата судар бол үннийг өгүүлжээ гэдэг нь бол эндээс харж байна. Хоёр дахь сум бол үнэхээр үйлчлэхгүй байгаа нь бол одоо харьцангуй бага үйлчилж байгаа нь бол эндээс харагдж байна. Yes. And we are neuroscientists, so we're really interested to understand what's happening in the brain. And while people are meditating during the feeling of pain. Тэгээ мэдрэл судлаачдын хувьд бол тархины үйл ажиллагааг бол мэдээж бид маш их сонирхно. Тийм болохоор яг бясалгалын үед тархинд юу болж байдгийг
бид судалгаа. What we see, Your Holiness, is that a brain region right behind your eyeballs, right here, called the orbitofrontal cortex. This is the orbital, and then the frontal cortex predicts pain relief. So when people are meditating, this area is very active, and it's associated with reducing pain during meditation. And Your Holiness, this brain region is associated with the ability to control thoughts and the ability to control emotions to our sensory experience. Тэгээ энд дархны аль хэсэг нь энд итгэвчдгийм ямар үүрэг ролтой байдгийм гэдгийг бол судалгаагаар тогтоодог. Энэ чамархан хэсэгт буюу нүдний товгрын одоо хэсгийн бор гадаргуу тархины бор гадаргуу энд хамгийн үүрэг ролтой болох нь харагддаг. Тэгээд яг энэ хэсэгт болж өнгөрөх энэ үйл явцаас үүдэн өвдөлтөөс авах сүрэг мэдрэмж тэр хүний толгойд үүсэх бодол санаа бол өөрчлөгддөг юм а нөлөөлөлд өртөж болдго юм а гэдгийг бол бас судалгаагаар тогтоосон байдаг. There is even more fascinating results. We see that there's a very old brain region called the thalamus. And Your Holiness, nothing from the, let me put it this way, everything from the body except for the sense of smell has to go through the thalamus before it enters the brain. It's almost as if the thalamus is the gateway to sensation. And what we see is that meditation deactivates. It reduces the activation of the thalamus. And the more that it deactivates, the more people feel less pain. So we see that meditation is closing the gate to pain. За энд бас латин нэрээр таламус буюу энэ тогрын одоо гүйцэтгэх үүрэг ролыг бас тодтогч хэлмээр байна. Үнэрээс бусад бүхий л мэдрэмж нь яг энэ цэгээр дамжин хүнд хүрдэг. Тийм учраас энэ одоо бүх төрлийн мэдрэмжид бол яг энэ тархины энэ хэсгийн гүйцэтгэх үүрэг рол хамгийн их өндөр байдаг. Харин бясалгал үүний үүрэг рол оролцоог бол хумь чаддгаараа онцлог. Тийм болохоор тэр өвдөлтийг хүлээж авах байдал одоо өвдөлтийн үр нөлөөг болвол үүгээр дамжуулж бууруулдгаараа бясалгал асар өндөр ач холбогдолтой юм. And we also see more evidence. The primary somatosensory cortex, Your Holiness, this is a brain region that not only encodes where the feeling of pain is occurring, but the intensity. And over here, this activation is where we stimulated people with the hot plate on the leg. So it represents the leg, and it represents a feeling of pain on the leg. But when people meditated during this, we don't see it anymore. And so we think what's happening is the frontal area is sending information to the thalamus to close the gate, and then it reduces pain activation throughout the rest of the brain. And if I can remind you, these are only people that have meditated 4 days, 20 minutes a day. And we know that the more practice, the more that the state of meditation becomes more the trait, the personality. Тэгэхээр энэ саматасенсрийн анхдагч гадаргуугийн үүрэг ролыг бас энд харуулж байна. Яг зураглалаар маш тодорхой харагдж байгаа болов энэ шараар харуулж байгаа өвдөлтийг мэдэрж байгаа тэр тархины хэсэг тэр өвдөлтийн зэрэг болон хаанаас үүдэлтэй тэр их усүр аль алийг нь тооцоосон байдлаар энэ өвдөлтийн хэмжээ бясалгал хийгээгүйгээр ямар байна мөн хийснээр ямар болж байгааг бол харьцуулан харж болохоор байна. Тэгэхээр таламусыг одоо хаан богдуулснаар чамархан гадаргуугаар дамжуулан хааснаар одоо 4 хоног 20 минут бясалгал хийхэд ямар үр дүн гарч байгааг бол бид харахаар байна. So we are very confident that the more we learn about meditation, the more that we can use it to treat pain and other health outcomes. Thank you. It was a great honor.
and is. Бясалгалын маш их үр нөлөөг бас эндээс жишээлэн харуулсан болов гэж бодож байна. Баярлалаа. За судлаач Падил Зэдэнд баярлалаа. Их одоо сонирхолтой илтгэл тавьж хэлцүүлээ. Thank you very much for your interesting presentation. And actually we thought this meditation is like for purpose of enlightenment we meditating. It might be it's my own thought opinion like. But in USA you are using the meditation for the daily life, to release the pain and treat the patients, all the things. It's quite interesting. And I would like to ask His Holiness Dalai Lama to give us the comment on this meditation technique, how the meditation release the, how the meditation used for Buddhist monks. Might be we can you can ask the question from His Holiness Dalai Lama about your presentation, or I want to ask some question, please, and say that. Well, Your Holiness, I'm curious about what you feel about the definition of meditation after only very few days of meditating. Is it meditation still? How much training does one require before we can really get into the proper state of non-judgment, compassion, etc.? So meditation, the varieties, even single-pointed meditation, also you see different object. So you see there are differences. I'm just wondering. I'm wondering and 잠깐 열시하고 있으면 되게 그 로드 커버질 때되나 뒤때에 괜찮니 초동에 저러 초동에기 초동에디 시바 인도잖아 그 대마타가 다 냠냠네 그 맞서 인도 컨디스 그 지금 동에 마여야 돼 초동에 마여야 돼 컨디스 거야나 디 심신이 되게 디안도 무슨 심주셔 버리자. So in your presentation, you said that when someone meditates, like in the mindfulness meditation, the person is able to deactivate the sensation of pain, intensity of pain. Without any feeling of pain, that is fact already proved. That is criticism. How? Someone is just curious as to how does it happen that the person does not feel the intensity of the pain or the pain sensation itself. What kind of, where is the person's mind focusing? What is the focus of that meditation when doing mindfulness? So mind focus, some other sort of thing, or perhaps in this case, just some kind of short period of thoughtlessness. So in the traditional, so in the traditional text, there is mention of when your mind is totally focused on something, somehow you cannot sense other objects that are around you. That is because of what we say is what is known as the lama. And so, for example, generally speaking, when we have some object, when we see or hear something, there's an object, and then there is what we call the faculty, which is a physical kind of a sense faculty, and then because of these two coming together, the senses are produced. And so in this case, when the person is not feeling the pain,
I mean, perhaps the what is known as the immediately preceding condition, which has to do with mind, and perhaps that is kind of happening. That it's this preceding the immediately preceding condition for the senses to arise may be stopped. Is that the case or not? So I'm wondering, you see, that meditation, you see, although that very moment, no feeling of pain, but any effect that the person's body because of that heat or not. So mentally do not feel, but physical certain sort of cells, because of that heat, some effect or not. This is an excellent question. Your Holiness, there's what we find through our research. Obviously, I didn't show you everything, but there are multiple ways that mindfulness reduces pain. And we think what's happening is that it's not, like you said, it's not that the pain is going away. It's the way they're looking at the pain. The relationship between the pain is being diminished. They say, I'm in the moment. I can just let it go. I don't have to react. And because they look at it this way, it also impacts, like you suggested, the intensity. Now, these are people that are very brief meditators. So we see intensity go down. In the monks, in the experts, we see that the intensity stays the same, but the emotional component of pain goes away. So they fully embrace the experience, but can they let go of the reaction? So we think it changes because of different amounts of training. But yes, what you said is supported by our neuroimaging findings, some that I did not present today. Can I? You нарийн агуулгын юмнууд ярьж байгаа болохоор эрдэмтэн маань ер нь яг бясалгал гэж хэр удаанд үргэлжчээ жишээлбэл инэрл нэг үүсэл хийгээд дөрөвтэй үр дүнгууд авах. Бид нэр 4 хоногт 20 минутаар бясалгаад эдийн хирааны өөрчлөлт гарч байна. Энийг ер нь буддийн сэтгэл судлал бясалгалын онлын үднээс ихэн тайлбарлагдах вэ гэдэг асуугаад Далай багшуунд болохоор ер нь яг бас их сонирхолтой байна. Магадгүй Шинжлэх Ухаан яг mindfulness буюу анхаарлыг ойр тавих буюу дөрдөл ойр тавих гэж хэлдэг. Төвлөрлийн бясалгалын хүчээр өвчин намдаад байгаа нь яг бодит факт байна. Тэр нь хэрхэн болж байна гэдэг магадгүй Шинжлэх Ухааны үднээс тодорхой та нар тайлбарлаарай. Бидний үднээс ч гэсэн бас бодогдож байна. Ер нь төвлөрлийг хийхин хэрээр бид нэр бүх бодлоо нэг зүг төвлөрүүлж байгаа болохоор гадаад өвчнийг тэр өвчин байхгүй болохгүй ч гэсэн түүнийг мэдрэх чадвар нь одоо сулрна гэж хэлдэг юм уу. Үгүй бол нөгөө талаар бас бид нар зүгээр л номонд ингээд гардаг гэж итгэхээс илүүтэйгээр сэтгэл судлалын нүднээс дэлгэрэнгүй тайлбарыг. Жишээлбэл Бурхны шинд аливаа ухамсар үүсгэд жинсэн буюу 3 нөхцөл байж үүснэ гэж үздэг. Ямар нэгэн ухамсар, оюун, мэдрэмж төрлөө гэж бодоход мэгжин буюу зоригдлын нөхцөл, дагжин буюу эзний нөхцөл, димаа тагжин буюу одоо өмнөх даруйт өмнөхийн нөхцөл ч гэдэг юм. Иймэрхүү юмуд нийлж байж артлаас нь ухамсар төрдөг гэдэг. Тэгвэл тэр өвдөлтийг мэдрэх ухамсар төрөхгүй бол өвдөлтийг мэдрэх ухамсарыг энэ 3 нөхцөлийн аль нэг нь одоо багассан юм үгүй болгосон гэсэн үг баг тэр бясалгал нь гэж хэлж байна. Wonderful. Thank you. Thank you, sir. Wonderful. Even short period meditation, some effect there. Quite remarkable. Yes. Thank you very much. За, манай дараагийн илтгэгч бол биологч Ариун. За, Ариуны товч намтрыг би уншия. 2006 онд Германы Фрайбургийн их сургуульд биологийн чиглэлээр докторийн зэрэг одоо хамгаалсан. Тэрээр Америк, Канадын их сургууль одоо эмнэлэг судалгааны төвд бол ажиллаж судалгаа хийж байна.
За Америк нэгдсэн улсын Wake Forest ангаахын их сургуулийн эрдэмтэн судлаач доктор профессор ноён Фэдл Сейдан өөрийнхөө илтгэлийг тавилаа. Түүний илтгэл бол маш одоо сонирхолтой гүн гүнзгий судалгаатай юм илтгэл байлаа. Мөн мэдээж хэрэг Далай багш маань бас өөрийн сонирхсан асуултаа эрдэмтэн судлаачаас асууж хариулт авлаа. Ингээд сүүлчийнхаа өнөөдрийн одоо эрдэм шинжилгээний баг хурлын сүүлчийн илтгэлийг тавих цаг болсон байна. Тэгэхээр амьд байгалийн тухай судалдаг одоо шинжлэх ухааны хамгийн гол төлөөлөгч бол мэдээж хэрэг биологийн шинжлэх ухаан байдаг. Тэгэхээр энэ шинжлэх ухааны гол судлагдах нь бол амьд биес тэдгэрийн харилцаа, гадаад орчиндөө харилцах харилцаа уялдаа холбоо байдаг юм аа. За ийм учраас энэхүү шинжлэх ухаан буддын шашиндаа хэрхэн уялддаг талаар дараагийн илтгэл дээр яригдах гэж байна. Тэгээд биологийн ухааны доктор Ариун биологийн шинжлэх ухааны сүүлийн үеийн судалгаа ба буддизм гэсэн одоо сэдвээр илтгэлээ тавих гэж байна. Далай багштай маш их баярлалаа. Монгол улсад хүрэлцэн. Тэгэхээр Mind and Life хүрээлэнгийн энэ цуврал лекцүүдэд ихэнхдээ нейро судлаачид цөмийн физикийн, квантын физикийн маш их оролцдог. Яг биологийн буюу би өөрөө бол биохим, эсийн биологийн судалгааны хүн. Тэр ийм хүмүүс бол цөөхөн оролцож байсан юм шиг санагдчихлээ. Тэгэхээр би бас олон хүмүүс болон судлаач, ялангуяа биохим, эсийн биологч судлаачдыг төлөөлөөд 3 жижигхэн сэдвээр ярилцсан. За тэгээд эхний сэдв нь болохоор 3 сэдв нь эхлээд үүдэлстэй холбоотой, дараа нь лабораторид хүнийг 2-дугаар сэдв нь лабораторид өргүүдлийг stem cells. 2-дугаар сэдв нь лабораторид ингээд хүмүүсийн өргүүдлийн асуудлыг шийдэхин тулд үр хөвлийг бий олгоод эртэн сулгадаг юм сэдвээр 3-дугаарх нь эхний 2 сэдвийг хамруулсан товчхон жишээ татаад асуулт мөн өрнүүлэх гэсэн юм аа. За тэгэхээр эхний сэдв нь үүдлэс буюу англи хэлээр stem cell гэж нэрлэж байгаа. Тэгэхээр үүдлэсийн ялгаа юу вэ гэхээр зэрэг энгийн эсээс ялгаатай зүйл нь үүдэл эсээс өөр төрлийн эд эсүүд ургадаг. Жишээлбэл арсны эсээс арсны эс ургадаг бол үүдэл эсээс яс, цус, булчин, өөх гэх мэтлэн өөр төрлийн эд эрхтнүүд үүсдэг. Тэгэхээр одоогийн байдлаар бол үүдлэсийн судалгаа хэрэглээ бол маш их хурцтай хөгжиж байгаа. Үүний нэг нь бол үүдлэсийн клиник туршилт маш олон газар, маш олон эмнэлгүүдэд зэрэг явагцаар байгаа. Тэгэхээр үүдлэсийн клиник туршилтанд юу хэрэгэлдэг вэ гэхээр автолог буюу өөрийнх нь үүдлэсийг хүнд нь өөрт нь буцааж суулгах, эсвэл өөр хүний үүдлэсийг аваад тухайн хүнд өөрт нь суулгах. Ингэхдээ мэдээж өвчнийг нь намдаах, эдгэх, үүрэг хөнгөцгүй болсон эд эрхтнүүдийг буцаагаад сэргээх, нөхөн төлжүүлэх ийм үүрэгтэй. Жишээлбэл spinal cord injury гэж нэрлэдэг нурууны нугас гэмтсэн тохиолдолд үүдэл эсийг өөрийн болон бусдын үүдэл эсийг аваад нугасанд тарьдаг. Нугасанд тарихаар нугасанд дах мэдрэлийн эсүүд нөхөн төлжөө шинэ мэдрэлийн эс үүсдэг. Шинэ мэдрэлийн эс үүсэхээр тархинаас ирж байгаа мэдээллийг нугасанд дамжуулаад нугасанд мэдээлэл ирэхээр хүний хөдөлгөөнгүй байсан хөл гар эргэтэн буцаад хөдөлгөөнд орж эхэлдэг. Тэгэхээр энэ дээр үүдэл эсийн суулгалт гэсэн үг. Тэгэхээр хүний мэдрэл сэргэж ирсэн гэсэн үг байх нь. Тэгэхээр миний асуулт бол
буддизмд майнд буюу монголоор сэтгэл ухаан хэмжлэнгээр ойлголт орж ирсэн байгаа. Тэгвэл ингэж хөлгөөнгүй байсан хүний мэдрэл сэргэж ирэхэд тухайн хүний ухаан буюу майндд ямар нэгэн өөрчлөлт орж байгаа гэж үзэх үү? Жишээлбэл буддизмд түрүүн далаа сая түрүүн мэдрэл сэргээд хөлгөөнгүй байсан эд эрхтнүүд буцаад сэргсэн. Гэхдээ өөрийн болон хүний ихсийг биенд нь хийсэн учраас тийм. Тэгэхээр буддизмд майнд гэж ойлголт байдаг. Монголоор бол сэтгэл ухаан гэж нэрлэдэг байгаа. Хүн мэдээгүй байсан мэдрэл сэргэж ирэхэд энэ нь бол тухайн тэр нарийн ухаанд нь нөлөөлж байгаа гэсэн үг үү? Яаж нөлөөлж байгаа вэ? 디던 제와요나 디 냠발 할수요데 간디치나스 디 제와디인스 ялангуяа түрүүн нугасны эд гэмтээд буцаад сэргэж ирсэн гэсэн тийм. Мэги жавбиданда 디지 근데 선 전부다 접해서 요 말이. Энэ бол нарийн сэтгэлтэй төдийл холбоотой биш. No. 다 룽도 저셔요. 룽심니 사티. Ер нь бурхны шин сэтгэл түүнийг хөдлөгч хий гэж байдаг хийтэй холбоотой. Or the term we simply call wind, but not the ordinary wind, but some kind of subtle energy. So consciousness and that subtle energy always go together. So sometimes you see through sort of control of inner energy, you see that effect because of the different kind of energy. So once you try to control that energy, the consciousness also then neutralize. Right? So there are some connection, but the subtle mind, I don't think. But I'm not very sure. Тийм холбоотой гэж бодохгүй. Гэхдээ бурхны шинд бол ухамсарын альва нэг хүн үйлдэл хийхэд тэрний цаана маш нарийн төвшөндөө за subtle energy гэж хэлээд байдаг. Маш нарийн энергич гэдэг юм уу, эрчүүч гэдэг юм уу, бурхны шинэ ойлголтоор бол хий гэдэг зүйл хөдөлж байж бидний ухамсарт альва нэг хүн үйлдэл хийдэг гэдэг. Тэгээд тарны бяцлагуудад бол тухайн сэтгэлийг хөдөлгөх хүч болсон нарийн энерги буюу хийг нь хянах замаар хүний ухамсарыг ч гэсэн тайвшруулах, амьрлуулах, хянах гэдэг юм ойлголтууд гараад идэг болохоос ш. Саний ярьсан шиг хэрвээ нугасыг залгаа сэргээлээ гэж бодоход бидний цаадны ялангуяа асуулт нь гарсан шиг нарийн ухамсарт нөлөөлнө гэж бодохгүй байна. As you mentioned, I think the previous speaker, I think that reminds me in Lhasa, I think maybe 1930s, 40s, I think. One monk, quite good practitioner of quite some experience about meditation. So when he carries up the puja, so puja with certain fire. So when he touch the fire, somehow his hand may achieve it. But he doesn't know. He still remains like that. So similar, mind, some other point is fully focusing. So the physical sensation not working. But since you see burning here, so I think because lugi shebadigi, lugi won't solve lugi shebadi could temata again the nyamba inza, could she go and draw some temperament. Тэгээд 1930 оны үед Лхасад бас нэлээд мундаг
Буддийн бэлтгэж хүн байж байгаад тэгээ та бүхэн мэднэ нөгөө жинсэрэг зутах гэдэг энэ галтай холбоотой зан үйл хийж байгаа үедээ гараа бас галт үрчээд тэгээд төвлөрөл байсан юм уу тэрэндээ хэд анхаарсан сонслоо гар нишний төлөгдсөн ч гэсэн мэдэхгүй тэгээ байгаад байсан гэж бас яриа байгаад байдаг. Тэгэхээр ер нь бидний бурхны ишний онолоор бол намшиг буюу 6 зүйлийн тим мэдл байдаг. гэдэг 6 зүйлийн тим мэдл дотроос хамгийн голлох буюу сэтгэлийн тим мэдл нь бол бусад таваа дарангуулдаг буюу тэрийг хөгжүүлсээр нөгөө хэд нь бол бас яач болно. Одоо хянагдах ч юм үл анзаарах ч юм тийм байж болно гэж бодож байна. Саяных бол одоо нугас гэдэг маань дотор явж байгаа мэдрэлийн одоо импульс ч гэдэг юм уу энэ нь явж бурхны ишний хамгийн ойролцоо тайлбар нь бол хий гэдэг тайлбар баг. Энэ нь сэргийг эсрэгтэй холбоотой болохоос сэтгэлийн тийм мэдлэлтэй үгүй бол нарийн сэтгэлийн тийм мэдлэлтэй аль нь таньж холбоотой биш байх гэж бодож байна. Just a follow up short question. Тэгэхээр нарийн хий гэдэг зүйл нь олвол өөрчлөгдсөн эсвэл ямар нэгэн байдлаар тухайн эстэй сэргэж ирж байгаа эстэй харилцан үйлчилсэн байж магадгүй гэж ойлгож болох уу? Jawa. Lung di kacho. London Jawa chikchina yondos teni sundoro. Ta London Jawa ina tangi yanchi chiloni dila chi eskiti odo yokende. Is Cell. Dietan Jawa yunas. I think every sort of particle of body always moving. And atomic level, always moving. That part of movement we call energy, subtle energy. That is the lung chao satirtha. That's called subtle energy. Do you think we can detect this energy someday? Тэгэхээр далайвш тэр хийгдээ тайлбарлаж чинь л баян хөдөлж байдаг бидний бүхий л одоо жишээлбэл түрүүн өмнөх яриануудад гараад байсан 5 бүдүүн 5 нарийн хий тэр жишээлбэл чавжижийн буюу төрөм төгөн хий гэдэг бол бидний бүхий л булчин журмсны хөдөлгөөнийг одоо өдөөж байдаг, хянж байдаг юм хий байдаг. Тэр бүхийд байж байдаг гэсэн чинь training маань болохоор та we can control that. Шинжлэх ухааны ямар нэгэн тоног төхөөрөмж ашиглаад бид нэр тэр лүм буюу хий гэж яригадаад байгаа тэр имийг мөрдөж, мөшгөж, илрүүлж болох уу гэж бодож байна уу? Болно гэж бодож байна гэж асууж байна. Tehát 진짜 양고 condition two set condition 신문이다. I think atomic level, I think touch, I think grosser level, very subtle level. I don't know the concept of touch and the atom level and quark level. Well, quarks are oh, the atom further divide quark. Oh, quark number 1, number 2, number 3, number 4. So the result is 그 숙진 돼야지 여체. touch condition machine. Perhaps through, in this kind of case, we may be able to, in a way, kind of say that they somehow are affected, those subatomic particles like quarks and so forth. But I'm not quite sure whether we can use the term touching there or not. For example, eye consciousness and the object Shiva yu the tell siru. The touch said So when we look at something, when there is the object of sight, and we say that the faculty and the sense, we call visual sense, say touching the object, but when we use the term teva, meaning like they come in contact with the object, but perhaps we may not use the term touch in this case. Thank you баярлалаа. Тэгээд эрдэнэ шилжүүлэхтэй холбоотой Герман улсад суугаа Монгол эрдэмтэн байдаг. Ер нь бол гадаад улсад маш их олон эрдэмтэд судалгаа хийсээр явж байгаа. Тэгэхээр Герман улсад байж байгаа Монгол эрдэмтэн эмч хүн байгаа. Эрдэнэ шилжүүлэхээс засалч хүн. Тэгэхээр тэр хүн надаас энэ асуултыг асуугаач гэсэн. Тэгэхээр Буддизмд ингээ эрдэнэ шилжүүлэхийг одоо юу гэж үздэг вэ? Намбишн аны
다 완동 코버 지우제 디토로 지시 간데스 저게 원래 그래. 완동 코버 완동 코버 지우제 미션게 년데 주 그들이 가져오신 다 대선되는 그래. 홍고도도 비슷한 오고도 좀돼. 미 숨부에 있는다. 미 동산에 완전 커버 대신에 진보 당와 있는다. 다간도 지우제요. 어디 남비 슝기 드셔 간데스 저게 나서. 디 슝기 샤바 간데 나서. 나중에 루주 나리는 미치 뭐 여러 봐. 아니 루지야요. 다 루지스라 주는 미신다들 루드 팬토고비도 관심인데 간다다 지금 미치야 서로 다 되네 마치는마 리담에 있는 편에 닝지야 로지야 캐마자스디 용그로. 하루는 юу гэж асуусан бэ гэхээр бас Германд байдаг монголоор явцсан байла. Тэгээд эдгэрхтэн шилжүүлээс бол хандивлах одоо магадгүй нас орсон юм уу гэмтэл бэрцсэн хүмүүсийн энийг буддийн өнцгөөс юу гэж тайлбар тавих вэ гэсэн чи дээрхэн генлог шалгахдаа энэ асуудал жишээлбэл буддийн маш олон үлгэр домгуудад лүжимба буюу зөвхөн тодорхой нэгэн биений хэсэг битэл өөрийнхөө биеийг бүхэлд нь өргөсөн энэ нь бол бас өглөг энэ нь бол буян гэсэн ийм ойлголт бол маш тодорхой гарч ирдэг. 다들 디어리 중주사죠래 중주 신기배 중주 포와도 중주사죠 포 중주 류딘 디네 남시드 파 류딘 신다지라 류딘 신다디 총사르체 미스범면체 정말 타고 풍부 뛰어있는 거지 근데 지금이야 아니 남시 파도 더 간다다 욱또 동야다 에다 간다다 조 신에기다 미국 때문에 걸어 근데 그 전에 전에 랑게 그래서 류딘 안에 남시디 풍부 현진을 봐 쉬어야지 아니 중주 포 중주 슬러드잖아요 그 랑게 남시디 봐 편이 아니 다 종선에도 미류 현식이 나온 봐 쉬어야지 중주 사들이 Бурхны шинд заны ялангуяа Бурхны шний маш тэг тантр ёсон паво дэмжиг гэдэг хоёр зүйл байдаг. Паво гэдэг нь бол хүн шууд одоо өөрийнхөө амьдралыг зогсоох тийм ээ. Үгүй шууд сүнсээ гаргах ч гэдэг юм. Дэмжиг гэдэг нь бол та бүхэн сайн жоох нэг сар өхний намтар дээр гараад идэх чи хажуудалд нь хэрэгцээ санамсаргүй байдлаар ч юм уу өгсөн ийм альва нэгэн амьтны ч юм уу хүний шин цогц ч юм уу энэ байгаа тохиолдолд шууд өөрийнхөө сүнсийг гэх ухамсарыг хажуудлын зэрэгцээ тэр эзгүй байгаа бие рүү шууд шилжүүлэх тухай бас ойлголт байдаг. So fortunately no one have that kind of sort of mental power. So you see we can because of that not much relevant. If there is the theoretically yes it mentioned. So if such things happen then you see we need the scientific research, more research. But since no such case there, so no worry. Ажиллахаа үдсэн эдисүүдийг эргээд мэдлэлийн сэргээ хийн сонирхолтой. Гэхдээ тэр хэрэг зав хадамжиг гэдгийг тэр өгсөн бие рүү ухамсараа шилжүүлэх тэр зүйл одоо даанч илбэг юм уу, баримтаар ч юм уу лабораторийн нөхцөлд хийж болохгүй юм да. Хэрвээ тийм байдаг бол Шинжлэх Ухааны 5 хонор хоёроо сонирхон судлахаар тийм ээ зүгээр зөвхөн нэг ухамсар сэрэг биш өгсөн биеийг эргээд хүн босч байгаа юм сонирхолтой тохиолдол болох байна. I think recent generation, I think maybe 3-4 generations ago, there is some practitioner, their body too old or some illness, so then transfer their being. That means their consciousness. Some record there. It's magic. Yes. I mean, looks to ordinary people is quite magic, but details or explanation, then theoretically, oh yes, it is possible.
үеэс үе өмнө 2-3 маш олон үе дээр ингээд за юутай ч гэсэн хүн ингээ хөгшрөөд яасан үедээ шин залуу бие рүү шилжих тиймэрхүү тохиолдол бас байдаг бах. Тэрүүлээ. Шинжилгээ хийдэг учраас ярилээ гэсэн. Тэгэхээр нэгэнт stem cell-ийн тухай ярьсан учраас because we've already mentioned stem cells, there is a very new technology and research going on stem cell field that human male and female reproductive cells, which means egg cell, human egg cell, and human sperm cells are obtained in the laboratory from stem cells. So such... No. That's right. That's right. That means human reproductive cells are made without human involvement. Тэгэхээр үүдлийн судалгаа маш их эрчимтэй хөгжиж байгаа учраас эхийн эс болон эцгийн эсийг лабораторид эмбрионы үүдэлсээс гаргаж авах тийм туршилтууд бол хийгдэж байгаа. Одоо ирээдүйд бол иймэрхүү туршилтууд маш их амжилттай хийгдэх баха. Энэ юу гэсэн үг вэ гэхээр зэрэг лабораторийн судалгааны төвшөнд одоо эцгийн эсийг, эхийн эсийг жинхэнэ хүний оролцоогүйгээр бол бий болгож болох боломжтой болж магадгүй маа гэсэн ийм үг юм аа. So therefore, we can do IVF, in vitro fertilization, can be done without any human involvement because we already have sperm cells and egg cells in the laboratory from embryological stem cells. Тэгэхээр зэрэг лабораторид бид нар хүнийг ямар ч эцэг болон эхийн оролцоогүйгээр гаргаж авсан эсээ ашиглаад үр шилжүүлэн суулгах ийм боломж нэгдэж магадгүй маа гэсэн хүн бүтээх. Once I asked some doctors, some scientists, some doctors, the mother sort of said, "Yeah, home, you see, no sort of kasuda, no defect." Then male's sperm and the female's egg, whenever it's put together, any saw chave, So when I asked the scientists, is it necessarily the case that when a sperm and an ovum come together, that conception in the womb necessarily happens or not? And they said it's not necessarily the case that the conception happens. So then the question is, there must be one third factor. We, according to Indian the tradition, which sort of have the concept of rebirth. And now here, the subtle consciousness, you see, because of some other sort of factor, then the consciousness, subtle consciousness, enter, you see that, and then life start. So the laboratory, so once you see that, kasoda, the full sperm mother, hango, 지금 남시 수야 지금 드네지가 참을 레시버로 레베이나 미샤도 하오래. So, as you were mentioning, that this, we call the sperm and the ovum, can be put together in the lab, and so through in vitro fertilization. And if through scientific means, if we could create, or if we could have create a condition where the consciousness can actually conceive in this gamete of the sperm and the ovum, when it's quite sure that life can happen, conception can happen there. Like, according Darwinian theory, you see our life from jellyfish,
or from monkey, or further goes jellyfish. The further goes some sort of the particle, which without sort of the consciousness. And then certain level, certain stage, the particle, then consciousness is enter, then you see sentient being start. So ngamu de ji ko da kanda ji pige zag nibadus duni namshi ge ten chi thuya ji chabe khodola ta soja chayo ba hindu jane mongoli ne ko namshi ge ten chi thuya ji chabe yin pe so chogma. So even in evolutionary cases where we see that there is this process of evolution where at some point of time the consciousness was able to conceive in certain cells or some things, and therefore life was formed. And so if that is the case that had happened in the past, perhaps through scientific research and scientific means, maybe it's possible in the future that life can conceive when the conditions are right. In the Dalai ширэлтийг түрүүнийхтэй яачаа юм тэр бол байж болно. Төдийлөн асуудалтай биш. Яг үгээр Бурхны шинжилгээний материалыг би хийгээд ухамсараа ер тустай гэж үздэг. Тэгэхээр уулаасаа анханасаа ертөнц үүсгэж байд юм уу? Үгүй бол эхийн хөвлөд дотор анх хүн бүтгэд бол тэр үр тогтно гэдэг бол намши буюу тийм мэдл орж болох тийм зай буюу материалыг зүйл гэж хэлж байгаа. Тэр материалыг зүйлд хэрэгцээ ухамсар орж боломж ахал юм бол ухамсар ороод ухамсар орсны дараагаар бодгоол болдог. Ийм боломж байдаг болохоор хэрэгцээ техник аргаар ч юм уу тийм шинжилгээ лабораторийн нөхцөлд заавал эцсийнхэн оролцоогүйгээр хэрэгцээ ухамсар орж болох үстэй нөхцөлийг бүрдүүлчих юм бол тэнд аливаа нэгэн тийм мэдл одоо хаа нэгтэй байгаа ч юм уу ороод хүн болоход бол энэ буддизмд ямар ч асуудал юм уу ёс суртахууны болоод онлын ямар ч асуудал бол гарч ирэхгүй байж болно гэж. За маш их баярлалаа. За энд хуран цугласан одоо олон одоо буддийн сургаалыг сонирхдог. За мөн одоо буддийн сургаалаар одоо замнаж байгаа энэ олон лам хуврагуудын бас нэг сонирхсан асуултыг би нийтийн ганцхан асуултыг Далай багшаас асууя гэж бодож байна. За энэ нь Далай багш бол одоо энэ интернет юугаар бол одоо маш олон удаа юм ном тавьж одоо ван жанан одоо өгдөг. Энэ ван жананг бол бид одоо тэр энтгүүр очиж чаддаггүй. Энэ алсаас одоо таны энэ одоо ярьж хэлж байгаа энэ авшгийг одоо авсан одоо сонирхсан олон бол одоо бүрэн сонсоод тэрийг ойлгоод ингээд үүнийгээ би Далай багшаас одоо ван жанан хүртлээ гэж ойлгож болох уу эсвэл үгүй юу гэдгийг асуух гэсэн юм аа. 남들 좀 어디 슌금비 만보지요리 참만 나출로 돈에 요하지 건조게 배지 토유의 삼지 제 토구요. 지금 또 대화를 봐. 대화다. 그도 지금 민원병에 들어서 하는 토구로. Өөрөлдөл асаас интернетгээд зургатаад тодорхой одоо нууц юм уу бяцлаглалын авшиг буюу эрхийг өгөх үед наадталт нь сүсэг хийгээд ойлголт байж байгаа тохиолдолд ашиг авсан тооцол болно. 대사 내가 장안한 제 가서래. 되게 는 왕들 제시로 그들이야. 또 자제는 주기 왜인데 애는 장안안에 믿을 계시도 이거 자제는 대체. 이 왕 토굴 배스. 그래서 대바다 왜 그도 왜 sab나디 상황에는 토굴을 쓰기. Тэгэхээр ер нь шинэ зайнаас ч байсан сүсэг гол болохоор хятадд байгаа хүмүүс за хаваас нэтгэс ч юм уу авшиг авч болно гэсэн гэж үзэж байна. 년조 나로려 친지권에 녀버 조사해 줘래. 친지권에 녀버 조사해야지. 년조 주견조 레저스 대쇼. 년조 주견이 미디
샤다질 때, 다 대 아다 냐조 두고 그런지 지금 레기 쇼거리도 순니 그 친땡에 되게 이 크도 발렌데 그수 영향을 지금 수학의 연계서로 이제 각시 버든들이야 어디 튀기고는 냐고 중요한 거 뭐 자갈이야. 저다 그 텔레비전다 디렉터는 두세는 그 튀기고는 원터서 차로. За тэгэхээр Бурхны номын дөлөө буюу Венесийн номонд бол захааны үднээс захаагаар дамжуулж гэлэн сахлыг залж болдог гэж айлдсан байдаг. Тэр нь юу гэхээр тухайн шав багшийнхаа яг хажууд ирэх гэхлээр өөрийнх нь 8 нас болон эсвэл ямар нэгэн саад дотор байгаа тохиолдолд багш нь шав нь хол хэдийч дунд нь нэг элч хэлгээж багшийн дэс зан үйлээ унших юм тэр элчид хэлэхэд элчин цаашаа очиж тухайн сахил хүртэж байгаа хүнд хэлж ингэж элчин цаашаа дамжуулсаар угаад хол байгаа шавь гэлэн сахил төрөх ийм одоо зан үйлийг айлдсан байдаг урд төрж исэн байгаамаа. Тийм болохоор хичнээн хол байлаач телевиз интернет эдрээ дамжуулаад ван авшигийг хүртэж болох юм аа. Их баярлалаа. Зөвхөн олон одоо бас хүчин хүлээж исэн асуултанд одоо тодорхой хариу өгсөнд маш их талархаж байна. Ми мамбу рөөж янжи синда чи шуго сам тэний тэво мамбу шуареда дила ленсио тэний нао дила түчээс шугинс. За баярлалаа болцох магстаа. За ингээд өнөөдөр бидний одоо буддийн шинжилх ухаан ба шинжилх ухаан гэсэн одоо энэ эрдэм шинжилгээний баг хурал маань одоо төгсгөх болж байна. Ингээд төгсгөлд нь Далай багш маань одоо энэ хурлыг дүгнээд өөрийнхөө сэтгэлийг бид нартай хуваалцсан. As I mentioned before, usually I carry the Buddhist science, mainly science of mind and emotion, and modern science. You see, we carry some serious discussions. Of course, this morning I briefly mentioned. Then that, I think, mutually enriching each other. We also gain a lot of sort of new ideas. The scientists also, you see, gain some new ideas. So quite useful. Then, буддийн одоо шинжилх ухаан гэдэг маань оюунаа гэгэрүүлэх, сэтгэлээ одоо гэгэрүүлэх ийм одоо бас шинжилх ухаан юм аа. Тэгээд энэ шинжилх ухааны олд амжилт болон буддийн энэ гүн ухааны одоо энэ олд амжилтыг хүн төрөлхтний сайн сайхны төлөө одоо зориулахад энэ хурлын бас ач холбогдол орж байна. Now here our sort of real discussion truly become dialogue or discussion between Buddhism and science. It become like that. So this is Buddhist country. So okay, very good. I think some my friend, scientists, they say Buddhism is not a religion, but science of mind. There is some truth. Training of mind. Not just as a faith, prayer, a training our mind. So in order to train our mind, you should have the fuller knowledge about this whole system of emotion, whole system of mind. So Buddhist tradition, particularly Nalanda tradition, a lot of explanation about mind, about emotion, and how to tackle these things. So that is, now time come, should not keep exclusively Buddhist tradition. No, now time come to share with the rest of 7 billion human beings, humanity. Not as a part of Buddhism, but simply academic. And usually I describe, we learned hygiene of physical. So now why not we develop some kind of hygiene of emotion. So a lot of problem now.
You see there, mentally some problem. Even billionaire, money is concerned, very rich, plenty of money, but as a person, very unhappy person. So money alone, you see, will not bring inner peace. So we have to, okay. This is okay, this is okay. No. Oh. So in order to create some kind of hygiene of emotion, and we need fuller knowledge about mind or emotions. I think the ancient Indians sort of knowledge about these things, including yoga practice, is to try to take new shape of their way of thinking, way of life. So these things, I think we should consider academic subject. Not talking about next life, not talking about heaven or God or Buddha, simply how to create happier world. Now, a lot of problem. Major problem is our own creation. Nobody wants a problem, but at the same time we created this problem. I think, according to some scientists, as I think lama sungai mean nature, lama sungai. I think this morning I mentioned the basic human nature is more compassionate. So therefore, all these man-made problem is not out of compassion, but out of anger, suspicion, jealousy, and too much greed and self-centered attitude. These, you see, cannot reduce by drug or by injection. Even though I think surgery, I don't think possible to remove because of the potential of anger, I don't think. So only through training. Training means awareness, the system of emotion. I think nobody, wants the angry face or smiling face, isn't it? So therefore, I think even animal, dogs, cats, they do not want to solve that, do not feel happy. The person's face, more angry face, showing affection, love. Then even dogs very much appreciate. Cats appreciate. Birds also appreciate. So affection is, I think, the wonderful thing to bring together. So anger is sheep. Push away. So we are social animal. Now time come, we really need sense of oneness of 7 billion human beings. And then, firstly, I think we need the scientific basis, scientific findings, based on scientific finding. You see, educate people. Compassion, warm-heartedness is the source of healthy body, happy mind, happy family. Not based on Buddha's quotation or Jesus Christ's quotation or Muhammad's quotation, simply scientific finding. Then our common experience, our common sort of sense. We can bring conviction, this deeper value, deeper value is really ultimate source of happy life. Then go that way, 7 billion human beings are same human being, same way born, same way die,
while we remain, everybody loves smile, warm-heartedness. So, on that understanding, we can develop sense of oneness of 7 billion human beings, color, or different position, or different nationality. It's very a small matter. A lot of problem which we are facing is too much emphasis on secondary level of differences, including religion. So only remedy to reduce this, we must go deeper level. We are same human being. So the promotion or cultivate sense of oneness of 7 billion human beings, not through prayer. I think through prayer, over 2,000 years we pray, but fail. Now time comes. We human beings ourselves must act. In order to take positive action, we need vision and conviction. So this kind of meeting also one way makes some contribution for that direction. So thank you very much. Thank you. Thank you. Шинжлэх ухаан гэдэг одоо энэ хурлын хүрээнд бол бид бүдийн мэдлэг онол мөн шинжлэх ухааны талаар бол шинжлэх ухааны судалгааны талаар илтгэгчдийн яриаг бол хэлцлээ. За тэрнээс гадна манай нэг одоо миний таньдаг нэг найз бол буддийн шинжлэх ухаан буддизмыг бол сэтгэл судлалын одоо шинжлэх ухаан, сэтгэлийн шинжлэх ухаан гэж одоо ингэж хэлжсэн. Тэгэхээр энэ нэг талаар бол бас одоо бас тэгж хэлж болохоор зүйл юм аа. Яагаад вэ гэхээр буддизмд бол муу сэтгэлийг ариусгаж сайн сэтгэлийг үүсгэх одоо ийм зүйл байдаг. Ер нь бол бидний энэ нийгэмд бол заримдаа хүнээс үүдэлтэй одоо бас ийм үл ойлголцол ч гэдэг юм уу янз бүрийн асуудал бол гарч ирдэг. Гэтэл бас энийг бид нар үгүй хийгээд энэр нэгүүлсгүй сэтгэлийг одоо үүсгэхэд бол буддизмд бол маш олон өмнө удаан жилээс одоо хөгжүүлж ирсэн ийм арга байдаг. Энд бид нар бас одоо суралцах хэрэгтэй юм аа гэж одоо ингэж альдж байна. За тэрнээс гадна ер нь бол христийн шинж бай, Мухаммедийн одоо айлдварч бай, бусад шашны одоо айлдварч бай. Энэ шашнуудаа дагж болно. Тэрнээс гадна шинжлэх ухаанчаар аливаа зүйлд бол одоо хандах шинжлэх ухааны мэдлэг бол өнөө үеийн одоо хүмүүст бас маш одоо чухал юм аа. Хүн одоо энэ дэлхий дээр байгаа 7 тэрбум хүн ямар нэг одоо яс үндэс арьс гэдэг юм уу шашин шүтлэг бишрлээрээ одоо хуваагдахгүйгээр би одоо 7 тэрбум хүний нэг нь би одоо жаргал төсдөг байл. Тэгэхээр бусад 7 тэрбум хүн бүгдөө бие биендээ одоо энэр нэгүүлсгүй энэ сэтгэлээр одоо хандвал энэ дэлхий дээр бол одоо ямар нэг асуудал байхгүй инх тайван орчих юм аа гэж. За ингээ би нэм самбуу тогт гавчид бас зарим нэг зүйлийг тодруулна уу гэх юм. За баярлалаа. За ингээд өнөөдрийн энэ буддизм шинжлэх ухаан хурлыг зохион байгуулахад одоо идэвхтэй оролцсон манай зохион байгуулагч Гандан Дэгшлэн хэд 3 номын одоо хүрдэн Жавзан дам хутагтөв Mind in Life буюу одоо оюун ухаан амьдрал энэ байгууллагуудаа бол чин талархал үсэе. За тэрнээс гадна энэ үйл ажиллагааг ивент итгэсэн корпорац очдуудлын одоо хамт олон мөн одоо таны буян даган баясын төвийн одоо хамт олондоо бол их баярлалаа. За энэ хуралд бол бүгд одоо хөрөлцөн ирсэн та бүхэндээ мөн одоо талархал илэрхийлье. За ингээд дараагийн удаад бол энэ буддизм ба шинжлэх ухаан гэсэн одоо энэ хурал маань дахин Монгол оронд одоо хуралдахын үлзийтэй сайхан ерөөлийг дэвшүүлээд энэ удаагийнхаа одоо хурлыг өндөрлөё. Та бүхэнд баярлалаа. Now finished.
За энэхүү Монгол телевиз их болсон 6 зүйл хамаг амтны тусын тулд нүгэл бүхнийг төвчиж сайн үйлс бүхнийг дэлгэрүүлэхийг сүсгтээ олондоо номлодог. Дээрхийн гэгээнт 14-р Далай ламын манай улсад хийж байгаа ээлжид айлчлалын өрөөнд зохион байгуулагдсан Буддизм ба Шинжлэх Ухаан сэдвт олон улсын эрдэм шинжилгээний баг хурал хэлэлцүүлгийн үйл ажиллагааг шууд дамжуулан та бүхэндээ хүргэлээ. За өнөөдөр энэ үйл ажиллагаанд одоо гадаад дотоодын олон эрдэмтэн судлаачид, ихтэй сургуулийн эрдэмтэн багш нар, олон нийт болоод сүсгтэн олонний төлөөлөл болсон 1000 гаруй хүн ирж оролцсон. Та бүхэн эднийг харж байна. За гэвч одоо дэлхийн өнцөг булан бүрт бас бидний их сайхан орны маань 408 зөвхөст бас цэнхэр дэлгэцээрээ захин сүлжээгээр дамжуулан яг энэ цаг мөчид бидэнтэй хамт байсан. За далаа багштай сүсгэлэн мөргсөн үзэгчид та бүхэн бол бүр үнээс ч олон байгаа гэдэгт огтхонч эргэлзэхгүй байна. Та бүхэндээ үн талархал илэрхийлье. Та бүгдийн маань сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай. Баярлалаа та бүхэндээ. Оюуны эмчийг дээдлэгч Монгол